За юу вэ цаана манайхан та бүхэнд энэхүү подкастыг сонсч байгаа өдрийн мэндийг хүргэе. Мөн манайхыг сонгож сонсдог хүмүүстэй ч бас баярлалаа гэж хэлэх нь зүйтэй баха. За энэ удаагийн ярилцлагын өмнө өөрийн анзаарсан нэг зүйлийг бас хуваалцах хүсэж байна. Тэр нь юу вэ гэхээр одоогоос ойролцоогоор 10-аад жилийн өмнө Монголд IT-ийн компаниуд эсвэл гарын 5 хуруунд тагтах цөөхөн байсан гэж ярьдсан билээ. Тэгээд 2 interactive IT zone, Grape City ч юм уу. Тэгээд үүн дээр нэмээд яг вебсайтын үйлчлэгээ эрхэлдэг жижиг хувь компани хийсэн илүү яг код нийлж код бичдэг ингээд залуучууд байсан гэж хэлж болно. Харин одоо яг стартап буюу яг албан ёсны ХХК гэж нэрлэдэг байгаа тийм. Бидний иргэн төрөлд маш олон болсныг ерөөхдөө анзаарч байгаа тийм. Амьдрал ч гэсэн зөндөө ороод ирчихсэн байгаа гэсэн үг. Тэгэхээр Монголд гэлтгүү дэлхийд ирч яг ийм үзэгдэл маш ихэр ажиглагдчихж байгаа. Тэгээ ер нь тэгээд ямар ч төрлийн бизнес бай арт нь албан ёсны хуулийн итгээд болж зохион байгуулалт орох шаардлагатай байдаг. За тэгэхээр өнөөдрийн дугаарт компани хувь хөвцөө хөрөнгө оруулалт бизнесийн өсөлт орлого ашиг хуваарлалт гих мэд ил байдаггүй хөшигний ард болдог зүйлсийг наривчилж ярихаар Ant Global компани хууль эрхэлсэн захирал гэж явна мөн тийм болно. Хууль эрхэлсэн захирал цэнгэллийг өрж оролцуулж энэ тэгэд урилга хүлээж авсанд баярлалаа. За баярлалаа. Танд энэ өрөө мэндийг хүргэе. Бас энэ өрөө мэндийг одоо бүх сонсогчтой бас хүргэе. За өнөөдрийн яриа бол маш гоё болно гэдгийг бол би амлаж байна. Учир нь цэнгэрлэлт захирлын үзэж харсан зүйл маш их. За тэгэхээр та өөрийнхөө замналыг болоод яг одоо өдөр тутамдаа юу вэ гэдгээс эхлээд хоёлаа яриага эхлүүлээ. За намайг Цэнгэл гэдэг одоогор Ant Global компани ер нь бол General Counsel гэдэг ийм одоо англи дээрх тайтлтай. Тэгэ тэрийг бол одоо яг Монголд бол хууль эрхцэн асуудал хариуцсан захирал гэж орчуулад байгаа. Одоо нэг Godfather тэр Том Хайген гэж байдаг шүү дээ. Тэр юм. Арайч тийм амар wonder юм шүү дээ. Тэгтээ ямар ч л байсан зүгээр олон асуудлыг бол одоо ингээд тэ Ant Global-ийн одоо гоён бүтээе гэдэг явж байгаа залуучуудынхаа бас нэг замыг нь арай нэг дардсан болгоё гэсэн тийм нэг арын албаны ажлыг нь юм бол ингээд хариуцсан явж байгаа гэсэн үг тийм. Аа хуульч мэрэгчлэлтэй одоо Улаанбаатарт өсөж төрөнсөн. Улаанбаатараас бол 2011 онд гараад өнгөрсөн жилийн одоо яг үдэл буцаж ирсэн. Тэгээд одоо эх орондоо ирээд нэг жил гараа болцсон. Одоо ажиллаад суучна. Хуульч мэрэгчлэлтэй тийм хуульч мэрэгчлэлтэй. Ер нь замлыг бүр эхнээс нь эхлээд явуул юм. За 87 онд төрсэн. За тэгээд ер нь эмээ дээрээ өссөн хөөхд. За 18 дугаар сургуулийг 10 жилдээ төгссөн. Тэр үед 10 жилдээ байсан. Тэгээд Муйсийн хуульчин сургуульд 2004 онд ороод 5 жил сураад тэгээд ер нь бол уйлраагүй шүү. Ер нь бол хуульчид 5 жил сурдаг Муйст. Тэгээд 2009 онд төгсөөд 11 он хүртэл Lehman Leeshoe гэдэг бас одоо Beijing office-та Улаанбаатарт office-та ийм хуулийн фирмд 2 жил ажиллаж хагаад тэгээд 11 онд Сингапур, Нью-Йорк гэдэг тэгээд ер нь бол тойроод явцсан. Ant Global-тэй хизээнээс эхэлж одоо хамтарч ажилладаг. Тийм 18 оны 9 сар юм уу да. Ерөнхийдөө бол Ant Global-ийн үүсгэн байгуулагч анарах болдохтай. Сингапурт тэрэд мэн бол бас те одоо Мьянмар руу бизнесээ тэлэн, Филиппин руу бизнесээ тэлэн гэсэн явж ирсэн. Тэгээд тэр үед би хуулийн фирмд хуульчаар ажилладаг байсан Сингапурт те. Тэгээд бас яг зүгээр анарах чинь ерөнхийдөө бол одоо энэ тэнд ажиллаар явахтаа бол тэнд байгаа монгол залуучуудтай уулздаг, пивэр дайлдаг тий. Тэгэхээр энэ дэр нэг очиод тэгээд сайхан пив ууж байгаа танилцсан. Тэгээд тэрнээс хойш бол ер нь бол яг уу ирж очихт нь бол уулзч явж байгаа. Тэгээд Ant Global гэдэг ямар компани байдаг вэ? Тэр ер нь юу хийх гэж байгаа юм гэдгийг нь бас ойлгож танаад. Тэгээд ер нь бол бас тэнд байгаа зүйлээс энд хийж байгаа зүйл нь бас ялтчгүй илүү сонирхолтой. Тэгээд бас хүнд бас нэг legacy гэж юм байдаг те. Тэгээд бас миний бас legacy-гийн нэг хэсэг нь байж болох юм байна гэж бодоод ер нь. Legacy гэхээр тайлбарлавал яг нь legacy гэхээр нэг юм одоо монголоор бол одоо өвөлдөх те. Одоо намайг дурсах зүйлүүд гэх юм уу те. Одоо би одоо debt bad гэдэг те. Өөх гэд твдэж явах та ер нь бол юу хийгээд бүтээсэн бэлээ гэдэг гэхтээ одоо үр хөөхтүүдээсээ гадна те одоо гой дурсамжуудаасаа гадна бас нэг би ер нь бол одоо энэ дэлхийд төрж одоо те амьдрсны үр дүнд ер нь яг юу үлдээсэн бэ гэдэг л тэр зүйл юм болох ч бодд штт.
Тэгэхээр бас тэрэн дээр антклоб бол ялтчгүй одоо нэг хэсэг нь гээд би одоо ер нь бол одоо өөрийнхөө бүх хүчийг одоо хов нэмрээ. Тийм. Зарцуулаад хов нэмрэ оруулах гал явчих. За тийм ээ. За тэгвэл хоёлын яриага яг хууль IT-ийн компани болоод ер нь зөвхөн хуулийн этгээдүүд тойрсон хууль гэдэг тэр зүйлээс хуулийн этгээд тойрсон хууль гэдэг. Тэнгүүд асуултаа юу гэж хэлэх гэхээр IT-ийн компаниуд гэхээр ерэн зүгээр одоо 10 жилийн өмнө гэдээ хэлсэнтэй нэг хэдэн компани гэхээс илүү яг хоббитэй хэдэн хүмүүс нийлээд код хийж суудаг тий. За нэг ахаас ч юм нэг компаниас нэг веб нэг хэдэн сайт өөрөөр хийж өгдөг тий. Тэр дунд ч нэг яд өгөхлөр IT-ийн хүмүүс чинь за хууль би үүтэй мэддэг штэ гэдэг нэг тийм хандлага байдаг штэ. Тэнгүүд IT-ийн компани ерэн IT-ийн бизнес хийж байгаа хүмүүст одоо компаниудад хууль яагаад хэрэгтэй байдаг вэ гэдэг талаас яриа хэлвэл. Аха. Хуульч, хууль тий. Хуулийн мэдлэг. Тэгээ яг уу мэдээч тэр одоо хитэн залуучууд нийлээд тэ за Silicon Valley-д бол гаражаас эхэлдэг гэдэг ингээд ярьдаг. За Монголд бол магадгүй тэ нэг нөхөө байрнаас эхэлж ийж магадгүй. Тэгэхээр тэр мөчд бол хөвлөж хэрэггүй л тэ. Тэ. Одоо тэр чинь бол анхны одоо айдиагаа гаргах, концепт үүсгэх тэ. Нэг ийм за иймэрхүү юм хий гэдэг ингээд зорилгоо ингээд тодорхойлж байгаа нэг мөч байгаа шүү дээ. Тэнд бол хуульч хүн орж ирвэл тус болохоосоо илүү нэрмээс болох нь их ягаад вэ гэхээр ингэчч болохгүй тэгчч болохгүй гэж хэлээд байх магадлал та тий. Одоо та энийг одоо хийвэл ийм эрсдэлтэй гэдэг тэгээд ер нь бол ингээд хүмүүсийг нэг айлгаад байх магадлал та байхгүй хөндрүүлээд гэдэг ч юм уу. Ер нь бол яг хуульч гэхэр чинь нэлээ одоо статус кво тий. Одоо яг байгаа байдлыг одоо байгаа одоо ийм зохиосон дүрм дотор хүмүүсийг яаж ер нь бол тоглуулах вэ гэдгийг л одоо сайхан тоглоомыг нь одоо зөв зөвсөгстэйгээр зохицуулж байгаа л хүмүүс байгаа байхгүй. Тэгэнгүүт бас ялцчгүй одоо энэ IT-ийн салбар те одоо инновац хийж байгаа энэ салбарт бол бас тэр статус конодыг бас нэлээд эддэг те. Тэгэнгүүт ялцчгүй тэр мөчт бол ингээд айдиа үүсэж байгаа тохиолдолд бол хуульчд айгүй жоохон хэцүү. Яг тэрийг ингээд нэг ялцчгүй л тос болгож байгаа тэгэхээр бол эрсдлийг хилнэ. Тэгэнгүүт яг тэр нөгөө нэг юм шин айдиа үүсээд ингээд хөгжөөд ингээд явхад чинь бас ялцчихгүй ингээд хэцүү болчиход байгаа. За яг хизэнээс эхэлж хэрэг болж эхлэх вэ гэхээр за ер нь бол нөгөө за гурван найз байлаа гэж үт тэ. Нэг гоё санаа болцсон. За тэгээд эхнийхээ нэг хөгжүүлэлтийг яг текст үртэ фаундрууд байвал өөртөө нэг хийгээд нэг ба прототайп ч юм уу гаргачих واخ тэ. Тэгээд мэдээж нэг өөртөө яг ямар төслөөс нь хамаарад ерэн бол те MVP хүртэл нь ч хөгжүүлчих магадгүй байхгүй. Одоо ялангуяа блокчейн суурьтай төслүүд дээр бол зүгээр нэг залуу сууж байгаа л. Ерэн бол ихний одоо те лонч хийхэд бэлэн бүтээгдэхүүнийг бас ингээд бэлтчих чадаад байна шүү дээ те. Эдэн смарт контракт бичээд те. Тэгэнгүүт яг нөгөө хуульчийн хэрэг болох мөч нь болохоор нөгөө гурван маань бол нэг төслөө бариад хөрөнгө оруулагч дээр очиод уулзсан. За тэгээд тэр нь бол ихэнхтэй бол та өөртөө мөнгө хийцэн ч юм уу эсвэл найз нөхдөөсөө мөнгө авцсан ч юм уу тэр мөчд бол нэг хэхэка гэдэг дөрөвний хойлон ярьж байгаа. Ер нь нэг юм компани байгуулаа нэг бүтцэкон байгуулалтанд орох тэр мөчдөл хэрэг болж байгаа. Яагаад хэрэг болж ийнө гэхээр тэр бол одоо яг бүхний эхлэл байгаа хэрэг тий. Эхлэлээ ингээд зөв тавихгүй бол ирээдүйд маш том асуудлууд үүсэх боломжтой. Яагаад вэ гэхээр тэр мөчөөс эхлээд ер нь бол яг нөгөө жоохон дүрмээр тоглох асуудлууд гарч ирэхэд эхэлж байгаа байхгүй тий. Одоо эн чинь бол Монголд л одоо 10 жилийн өмнө гэж ярьж байгаас биш одоо 1960-ад оноос хойш бол одоо ингээд стартап гэдэг концепт гарч ирэл тэгэл одоо Silicon Valley гэдэг ингээд явцсан. Тэгэнгүүт бол одоо хичнээн бас одоо эн чинь мос тий. Одоо chaotic тий. Нилээ ингээд одоо уян хатан орчин ч гэсэн одоо дүрмэн байгаа тий. Ингээд яаж одоо энэ амжилттай стартапыг хөгжүүлэх вэ гэдэг. Тэгэхээр тэрийг одоо жишээ нь бол тэр дүрмэнд одоо жишээ нь бол тэртээ тэргүй орж тоглох юм чинь эхнээсээ тэр суурийг нь бол айгүй зөв тавьчихна. Одоо фаундрууд хэрэгтэй байхгүй. Сүүлд бол одоо орж ирдэг хүмүүст бол эхний тэр зөвхөн байгуулалт нэг тийм бас чухал биш. Тэгээ санаа нь баг нь за тэр хүмүүсийн хийж бүтээсэн тэр гүйтгэл нь бас чухал болчихно те. Хөрөнгө оруулагчд бол хуулийн нөхцөл байдал нь хэр одоо төгцтэй байгаа нь бол эхэндээ бол ер нь бол хамаагүй. Бүр болохгүй зур компани одоо байхгүй болгоод шинэ компани усгаж чиж байгаа хэрэг тийм. Яагаад эхэндээ чухал вэ гэхээр
Эхэнд нэг юм болж байгаа. За, 3 найз байгаа те. А, гуруулаа яг ижил хэрэгтэй байна гэж байхгүй. Ер нь бол ялцчгүй нэг нь бол лид хийж л байгаа те. А, тэр нь ихэнхдээ бол илүү хөрөнгө мөн оролт босгодог. А, илүү бас одоо нэг юм фронт офис талдаа те. Хүмүүстэй уулзаад явцдаг, компаниа төлөөлөд ярьцдаг. Тэмхүү хүмүүс нь бол ялцчгүй ингээд бас ингээд илүү лид хийгээд явчихж байгаа те. Олцоо сийлээд болдог ч юм уу те. Тэгэнгүүт одоо нөгөө гуравч нь одоо билүүгаа яаж хуваах вэ гэж асуудал үүсэж байгаа байхгүй. Одоо тэр чинь бол нэг юм хийцэн. Аа, тэр нь магадгүй $1,000 үнцэнтэй ч гэж магадгүй те. Гэтэ тэрийг бол бас хуваах хэрэгтэй байхгүй. Аа, за тэгэнгүүт тэр чинь бол за $1,000 ийм бүтээгдэхүүн хийцэн байх гэвэл та яг тэрнээс мэдээж их их юмнууд бол айгүй үнцэнтэй л байдаг. Гэтэ яг зүгээр би тоон дом уучраас зүгээр ингийн амархан байдлаар нь 100,000-аас дээш бол толгойр гэдэг баларна. За тэгэнгүүт $1,000 бүтээгдэхүүн хийцэн байлаа гэж хэлдэл та те. За эдийн засгийн ашиг сонирхолтой гэж байгаа. За тэгэнгүүт хоёр дахьт нь бол шийдвэр гарах хэрэг мэтэл байгаа те. Тэгэнгүүт энэ хоёрыг л одоо хуваах гэдэг байхгүй. За хоёлаа байлаа гэж бодох те. Чи талын авах юм уу? Би 30-ыг авах юм уу? Би юу нэг яга 30-ыг авах юм гэдэг. Тэгээ эхнээсээ тэр хэрүүлээ хийчихвэл тэгээ сайхан тогтчихвэл ирээдүйд асуудалгүй байхгүй. Тэгэхгүй бол нөгөө амжилтгүй ч гэжтэй те. Нөгөө явцын дундаа, замын дундаа ингээд шантрад болцсон стартапууд юм бас ихэнх хувь нь бол ялцчихгүй энэ хувьцаа. Билүү валтан дээр маргаад нэгэндээ гомдоод те. Анханасаа яриага зөв тогтчихоогүй учраас сүүлд нөгөө билүүн гой том болцсон. Тэнгүү тэрийг хуваах гэхээр аяг хэцүү болчихдаг те. Тэрэн дээр нөгөө мөнгө ороод ирэнгүүт чинь хэцүү болчихж байгаа байхгүй. Эхэндээ бол нөгөө $1,000 хуваахад бас те. Аа тэгэхэд явах. Тэгэл чи 50 авчих гэдэг ч юм уу те. Тэгээ явчих байх. Аа, тэр үед хуйлч яагаад хэрэгтэй вэ гэхээр ер нь бол эхэндээ одоо ингээд 3 найз сууж байгаа хуваачихар ч юм бол ихэнхдээ яаж хуваадаг вэ гэхээр 33 дуунддаг байхгүй. За, энэ хамгийн алдартай жишээ тийм. Угасаал. За, угасаал гуруулаа ирэх мэдлийн хувьд бол гуруулаа л ижилхэн юм байна. Бид нэр брос те. Одоо ерөөсөө нэг гомдоно гэж байхгүй. Ерөөсөө л амттай өргөлцгээд ингэж явчихдаг. Тэгэнгүүт тэрэн дээр нэг юм хөндлөнгийн хүн байгаад тэгээд ер нь бол тэрийг зөв одоо ингэ зөвлөгөө өгөөд одоо ирээдүйн те одоо тэр хүмүүсийн хоорондын хангалт үүсгэж сэргийлэх үүднээс зөв одоо юм бүтц зохион байгуулалтанд оруулж өгөх бол асуудалтай. Тэгэхээр яг тэр үеэс л хуульч ер нь бол хэрэг болж байгаа. Тийм ээ. За тэгвэл Монголд за сүүлийн 10 жил нэг жоохон нэг IT-ийн холбоотой IT гэж яг яагаад IT гэж ялгаад байна гэхээр нөгөө капитал нь толгой дотор байж идэг ч гэдэг юм. Аль сүүл нь бийт бус зүйл байгаад шүү дээ. Үйлдвэр тоног төхөөрөмж байхгүй тий. Тэнгүүд чинь арай тийм өөр ойлголт юм шиг байгаад байгаа юм л да ер нь бол яг тэрүүн тэндээс хөөж үзвэл Монгол тэгээ бид нар яг өөрсдийн нөгөө туулж үзсэн тийм одоо страгл гэж яваад байгаа шүү дээ. За ямар асуудал дээр гарсан гэхээр нэгдүгээрт нэг IT-ийн үйлчлэгээ гаргангууд тэр нь одоо анх удаа гарч байгаа шүү дээ зайлшгүй. Тэгэхээр яг энэ тэр үйлчлэгээний нөхцөл хэрэглэгчтэй байгуулт гэрээ нь ямар байх юм бэ гэдэг нэг асуудал гарч байгаа. А нөгөө талдаа бол яг нөгөө хөрөнгө оруулалт одоо авъя, аль эсвэл дотоод нөгөө бялгуу хуваая гэдэг юм гээд бас нэг хэрэгтэй. За тэгэнгүүт нөгөө монголчууд хуульч их олон байгаа. Ер нь бол ингээд сансыг бодлоос их олон байд юм бэлэн шүү дээ. Нэг очоод ингээд за ингээд энэ дэр ингээд зөвлөгөө авъя та хэдэс ингээд хуулийг янгуутчаа. Нөгөө хэд мэн салмаа салбарыг ойлгох түмэн их өвчлэн. Тэгснээ ингээд юм янгуут болонч гэдэг юм нэг асуу тий. А нэг бол болно. А ийм тохиолдол болохгүй гэдэг яг юугаа яриад байгаа юм гээд янз бүрээр нэг тийм барьцгүй тий. Тэгээ одоо нэг тийм яг жоохон ингээд нэг тулгуурсан тийм нэг одоо нэрвэл одоо яг илэрхийлж байгаа л да энэ дэр. Тэг Монгол жирний ямар гэдэг юм бэ? Тий. Яг уу одоо энэ дэр нэг ийм юм байна. Одоо ихэнх хуульч нар бол магадгүй тэгж хэлж магадгүй тий. Одоо наач болохгүй гэдэг тий. Ер нь бол та хэд ингээд тойлцорч гээд байна ч гэдэг юм уу эсвэл та хэд ерөөсөө нэг тий одоо ойлгомжгүй юм хэлээд байна гэд тэгээд ярьсанд нь тохируулаад нэг юм хийждэг магадгүй тэр нэг ажилтгүй тий гэрээ тий. Тэгэхээр тэр бол нэг тийм яг уу нэг юм гадаад үг байгаа тий commercial sense гэдэг үг гэдэг. За тэр нь бол одоо ийм хуульч нарт айгүй их одоо шаарддаг зүйл байхгүй. Одоо тэр нь бол за зүгээр инженеэр хэлвэл ийм бизнесийг ойлгох чадвар байхгүй. Тийм мэдрэмжтэй байх гэдэг тийм зүйл. Ер нь бол одоо Сингапурт би хоёр хуулийн фирмд ажиллаж байсан. Нэг нь Америк, нөгөөх нь Английн хуулийн фирм.
хоёлангаас нь одоо хоёлаа бол намаг бол хуйл яаж мэддэг гэж ерөөсөө шалгалт авдггүй. Одоо тэгж шалгадаг. Ер нь бол энэ хүний commercial sense нь ямар хуу байна вэ гэж л ер нь их ихтэй шалгадаг байхгүй. А мэдээж тэгтээ тэрэн дээр бол өөр зүйл хийдэг одоо өмгөөл буюу те шүүхтэр одоо үйлчлэгчийн эрх ашгийг хамгаалдаг тийм хөлч нар байгаа. Тэр хүмүүс бол арай өөр. А би бол яг зөвхөн одоо энэ IT-ийн салбарт одоо зөвлөгөө өгдөг юм бизнесийн хөлчдөг хэлж байгаа шүү те. Тэгэнгүүт тэр commercial sense гэдэг зүйлийг яаж build хийх вэ гэдэг асуудал гарч ирдэг байхгүй. А тэр их чинь зүгээр шууд аваад ингээд толгонлогоо хийдэг. Уншаад ойлгочдөг зүйл биш. А тэр юунаас үүсдэг вэ гэхээр ерөөсөө л анхнаасаа зөвлөгөө өгөөл те тэр салбарт ажилласнараа ер нь бол тэр build хийдэг байхгүй. За тэгэнгүүт би бол одоо юунд Сингапурт ийм дэд бүтцэн ялангуяа одоо ийм мега төслийн одоо санхүүжилтийн хөлч хийдэг бас. За тэрэн дотор бол усан цахилгаан станц гэж байна. А төмөр зам гэж байна. За хурдны зам гэж байна те. Тэгэнгүүт жишээ нь бол хурдны замаар одоо ингэ мэрэгчсэн хөлч нар байгаа. Зөвхөн хурдны замаар ерөөсөн насаараа зөвлөгөө өгсөн. А тэгэнгүүт тэр хүмүүст одоо тэр commercial sense гэдэг юм уусдаг байхгүй буюу мань хүн одоо муухан инженерээс илүү сайн инженер юм одоо мэдлэгтэй ер нь бол болчдөг байхгүй те. Муухан гэдэг нь бол зүгээр илүү туршлагагүй шинээр орж ирж байгаа хөөхдөөс те. Тэгэнгүүт бол яг уу тэр үед тэр хүн дээр очиад зөвлөгөө авсан гот яг тэр ойлгодгоо гэдэг асуудал ч юм байхгүй болчдөг байхгүй. Тэгэнгүүт одоо яг уу нөгөө Монголд байгаа нөхцөл байдал маань хоёул ярьж штэ. За 10 жилийн өмнөөс за энэ одоо биднийсийн одоо ажиллаж байгаа энэ одоо орчин үүссэн тохиолдолд тэгээд ялангуяа одоо нэг сүүлийн 3 жил л одоо манай стартапууд те бас хуульчд мөнгө төлөөд ингээд зөвлөгөө авчих боломжтой болж эхэлж штэ. Тэгэнгүүт тэрэн дээр ч одоо яг юм шин тутам үсэж байгаа. Одоо салбар واخхой хувьч нарын хувьд. Тэгэхээр яалтчгүй одоо тэр хүмүүст маань бол шууд одоо яг тэр ярьж байгаа юм ийм ойлгоод те. За шууд ийм одоо хүсэж байгаа юм байна. Эний чи ингээд хийчт ингээд ингээх бас тийм одоо боломжууд нь айгу хомс учраас мангадгүй тийм нөхцөл байдал одоо юм төвшин бол байгаа. Маш олон кейс туршлах хэрэгтэй. Тийм. Юм үзэх хэрэгтэй л. Одоо хугацааны туршид нөгөө золон жаргалаа үүснэ гэсэн үг тийм. Салбраараа л ингэж явах юм байна л да. За тэгвэл хоёлоо яг нэгэнт хуйл ярьсных бялуу хуваалт руу хоёлоо нилээн гүнзгий оръё. За кейс дээр за нэг ийм кейс байлаа гэд бодъё. За нөгөө 1000 долллараа л одоо хоёлоо жишээ авч идэ. Би болохоор нь за хоёлоо нийлээд нэг компани байгуулж байгаа гэд бодчих. Хоёул хамт ингэ за нэг яриад нэг пив ууж байгаад хоёлоо нэг санаа болцсон. Тэнгүүд танд болохоор нь 1000 доллар байгаа. Карманд ч юм байгаа. За ихчлэн жилч байсан гэдэг цуглуулсан ингээд хөрөнгөлтэй ингээд 1000 доллар. А би болохоор нь одоо IT-ийн хүн юм чинь нэг газар одоо Америкт ч юм уу тийм нэг газар ажиллаад жилийн 1000 долларын цалин аав. Гэхдээ би тэр 1000 долларыг жилийн дараа гаргаж ирэх байхгүй. Гэхдээ би шууд техгүүгээр одоо миний жилийн үнэлэмж одоо 1000 доллар гэсэн үг шүү дээ. Тэнгүүд хоёлаа компани байгуулвал та бүхэн хувьцааны хуваагдлыг хідээс эхлүүл тэр нь reasonable байх вэ гэж бодож байна. Яг уу энэ дээр бас яг Монголд маань бол нэг тийм нэгдсэн ойлголтод хүрээгүй ч юм уу. Бас нэг ойлгомжгүй байгаад байгаа зүйл байгаа юм. Тэр нь болохоор ер нь хувьцааг заавал нэг юмар л авна гэдэг ойлголт байгаа байхгүй юу? Нэг зүйлээр л орлуулж авна. За тэр нь яг юу байх нь одоо ингээд Монголд бол ихэнхдээ л юм төгөргөр л аа нэг л юм л да. Тийм учраас ихэнхдээ манай Монголд бол компаниуд те 10-20 мянган төгрөгийн дөрмийн сантаа эхэлдэг. Аа тэгээд бас тэрэндээ таа дүүцхөөс бас нэг хэдэн хувьцаа гаргаад авчдаг те. Тэгэнгүүт яг уу одоо гадна гэж ярэ те. Гадна юу байгаа вэ гэхээр за sweat equity гэдэг ойлголт те. За тэр нь бол одоо ийм хөлсөөрөө олж байгаа. Аа хувьцаа одоо тэр компани эзэмшлийн ирэх байхгүй. А тэгэнгүүт ихэнхдээ бол одоо компаниуд бол за мэдээж дөрмийн сан буюу өөрийн хөрөнгө гэдэг зүйл байх хэвээр тэрийг нь бол фаундрууд нийлүүлэлт өгчтэй. А тэгтээ тэр хоёулынгийн тэр билүү хаалтанд ерөөс ямар ч юм байхгүй. А өнөөдөр чи 90% эзэмшээд би 1000 доллар өгжсэн ч гэсэн 1% эзэмшиж болно. А тэр нь яагаад вэ гэхээр одоо тэр компани чинь одоо нэг юм 1000 доллар за хоёлаа ингэ те. За би 1000 доллараа хийцэн. За чи нэг код бичсэн те. За тэгээд хоёлаа тэр компанийгаа магадгүй за сая доллар гэж үнэлж те. А тэгэнгүүт
хоёул ингээд одоо нэг юуг нь харахаар компани дүрмийг нь харахаар 1000 төгрөгийн өөрийн хөрөнгөтэй компани байгаа тийм. Аа тэгэнгүүт нөгөө хэсэг нь тийм одоо тэр 99% нь юу вэ? Тийм. Ресторны 99% нь яг юу вэ? Тэгэнгүүт та нэг юм код баг тийм. За тэр нь бол бүр ингээд commercial launch хийгээгүй юу. Аа одоо хэрэглэгчд хүрээгүй баг. Тэгтгэв. Тэгэнгүүт тэр одоо тэр зүйлийг одоо хамгийн гол нь Монголд нотлох гээд яваад байдаг байхгүй. Аа. Энэ сая доллароо гэхдээ шүү дээ. Тийм, сая доллар гэж нотлох гээд тэгээд трийг ихэнхдээ одоо оюуны өмчийн газар ямар ч лээс нэг оюуны өмчөө бүртгүүлчихье гэдэг нэг юм байгаа тийм. Аа тэр чинь бол хамгаалж байгаа гэхээс биш. Аа энэ зүйл юм үнцэнтэй гэж одоо тодорхойлж байгаа зүйл биш байхгүй. Аа трийг хин одоо жишээ нь бол тийм энэ сая долларын үнэтэй компани байна гэж одоо ерөөсөө эцйн дүндээ нотлох бай гэхээр одоо хоёлынгийн одоо тэр компани руу сая долларын үнэлгээтэй хөрөнгө оруулах хүн л нотлох байхгүй. Аа. Боёо. Чи бич хоёрын хийсэн тэр зүйлд итгээд. Аа. За, таир компаниа сая доллараар үнэлж байгаа юм байна. Би 100 сая доллар оруулъя. 10% нь авъя. Аа. Гэж хэлж байгаа тэр хүн л нотолж байгаа байхгүй. Тэр хүн л чи бит хоёрт тэр одоо сая долларын үнэлгээтэй компани гэдэг ийм тамгаанд орч өгч байгаа юм байна. Аа, тэгэхгүйгээр одоо нөгөө ихэнхтэй бол яадаг вэ гэхээр сая долларыг нотлох гээд ингэж яваад байгаа байхгүй тийм. Гэтэ трийг бол нотлох бол шаардлага байхгүй. Аа тэр чинь одоо тэр хөрөнгө оруулагч гэдэг хүний одоо өөрийнх нь л чадрын асуудал байхгүй. За энэ компани одоо бүтээгдэхүүн нь олон нийтэд гарааг байгаа. Би 100 сая доллар өгчвөл энэд ямар ч лээс олон нийтэд гаргачих юм байт. Тэгээд магадгүй энэ компанийн үнэлгээ нь 1 саяас 5 сая доллар болчих юм байна гэдэг л тийм л одоо assumption-аар хүмүүс одоо таамаглалаар хөрөнгө оруулж байгаа байхгүй. Аа тэгээд яагаад тэр хөрөнгө оруулагч нар чип тойрыг айгүй их одоо ийм early stage те одоо дөнгөж эхэлж байгаа стартапуудын хувьд бол бүтээгдэхүүнийг хардаг. Тэгээд одоо үүсгэн байгуулагч нарыг хардаг гэхээр чип тойр энийг тэр сая долларын компанийг 5 сая болгож чадах уу? Нэг тэрбум болгож чадах уу гэж л харж байгаа юм тэр. Аа тэгснээс биш тэр хийцэн бүтээгдэхүүн нь те яг харангууд бол чип дээр энэ гүцэтгэл чадварыг харуулж байгаа юм те. Тэр тэнцээ очих уугүй юу гэдэг бол ихэнх хүмүүс мэдэхгүй шүү дээ. Хэвээ бооцоо тавьж ийн л гэсэн үг. Ер нь бол нэг одоо фаундерууд дээр нь фаундер тавьж байгаа. Энийг яг чадах юм уу гэдэг. Чадчихар юм шиг байна тий. Аа тэгээ туршлагатай хөрөнгө оруулагч нар бол бас ч энэ олон юм тарчлаа гэдэг. Одоо бүтээгдэхүүнийг нь хийсэн байдал. Ер нь бол юм approach буюу тэг юмд хандж байгаа хандлага, аргачлал юм хөө зүйлүүдийг нарчаад байгаа юм. Тэгээ тэднээс нь ерөөсөө л нөгөө тэр компани чинь тэр зүйлүүд буюу процессууд нь тэр фаундруудаас л орж ирж байгаа зүйлээд багхгүй. Фаундруудийнх нь тэр зан үйл зуршил тэр нь бол ингээд компани руугаа нэвччихдэг. Тэнгүүд ер нь бол энэ хоёр хүн ямар хүн байна? Энэ хоёр хүн ямар колчер үсэх үү, ямар компани үсэх үү гэдэгт нь л хараад байгаа байхгүй. Фаундр бол өөртөө айгүй том аргумент болж орж ирэх юм энэ тохиолдолд бол тийм. Анхны одоо хөрөнгө оруулалтын үед шүү дээ. Одоо энжил боё сид төвшин хүртэл одоо ярьж байгаа гэсэн үг баг тий. Тэгвэл компани үнэлгээг ер нь янз бүрийн байдлаар одоо гаргаад байгаа шиг байна л да хүмүүс одоо тий. Тэгэд манай компани тэгээд яг түрүүнийхээ тойроод ирчихсэн маа одоо ер нь өөр ямар сая яриаггүй хойлынх нь өөр ямар аргачлалууд байдгүй компани үнэлгийг тэгж гаргана гэв. Магадгүй борлуулалтаас гаргадаг энэ төр гэдэг чинь тий. Тий. Тэгээд яг тэр бол айгүй нөө нэг мэрэгсэн топик тий. Одоо discounted cash flow гэдэг арга байдаг. За comparable гэдэг арга байдаг тий. Тэгэхээр яг тэднээс бол айгүй хэцүү одоо тий. Одоо тэр чинь бол хоёлаа бол зүгээр ингээд тий хоёлаа суугаал тэгэл компанида хэдэн сая долларын үнэлгээ өгөх вэ гэдэг л яах байхгүй. Энийг бол одоо ихэнх тохиолдолд бол тий чип төр нөгөө хүнийг яаж convince хийх вэ гэдэг л зүйл байхгүй. Зарим тохиолдолд бол одоо тийм хоёлаа тий одоо тэр аргуудыг хэрэглэн гэхээр хоёланд нь тоо байхгүй шүү дээ тий хэрэглэж байхгүй. Аа comparable гэхээр магадгүй чип төрийн хийж байгаа чинь хийж байгаа бизнес тэгээ одоо ойлаа юу байд юм. За ямар бизнес хийх ойлаа. Тэгээ ойлаа нэг бодё л да. Аа. За. За одоо энэ подкастыг одоо автоматжуулдаг нэг бизнес хийж байгаа тийм. За тэгэнгүүт хоёлынгийн энэ бизнесийг одоо ингээд сая доллар гэдэг үнэлээ шүү дээ. Тэгэнгүүт бол хоёлаа бол тэгж байгаа байхгүй тий. За энэ подкастыг бол тий одоо энэ одоо энэ програмыг ер нь бол одоо ингээд дэлхийд даяар
хийж байгаа одоо подкаст хийж байгаа бүх хүмүүст бид нар шиглоо ингээд ашиглуулнаа. Тэгэд энэ бол SaaS хэлбэрээр явна гэдэг. Аа тэгэнгүүт хоёлаа зах зээлээ ингээд тодорхойлж байгаа. За батарейн ер нь бол хурж болох зах зээл иймэрхүү байна. Тэ ер нь нийт зах зээл нь ингээд иймэрхүү байгаа юм байна гэдэг. Тэгэнгүүт хоёлаа тэнцэнээсээ бас ингээд тэ тоондоо одоо би муу ч гэсэн тэгэл бодож л байгаа. За ер нь бол ингээд авчлал нэг иймэрхүү зах зээл хөрөнгөл манай компаниг иймэрхүү ашигтай болоод аа ерөнхийдөө иймэрхүү компани болох юм байна. Тэгээ тэнцэнээсээ хоёлаа нэг юм раф тоо гаргаж ирж байгаа байхгүй. Тэгээ тэрийг л хоёлаад нөгөө хөрөнгө оруулагч хүнд нөгөө презентацийн тавих хат чинь зах зээлээ яар гэл ингээл байд штэ. Тэгэхээр тэрийгээ одоо нэг тэр олон зүйлүүд чинь чип тарийн ерөөсө тэр үнэлгээ гэдэг зүйл энэ л одоо эцсийн дүнд очиж байгаа байхгүй тий. Бойлинг бизнес модель хариунаас нь SaaS одоо ашиглах энэ гэл. Тэднээс чи ерөөсө тэр эцсийн дүндээ бол тэр үнэлгээнд дэр одоо эхний тэр хөрөнгө оруулалтын дэр очиж байгаа. А тэгэнгүүт бол одоо хоёлаа ингээ томото болчихгонгод бол өөр аргууд бол хэрэглэгдэнэ. А тэгэнгүүт одоо comparable гэдгийг одоо ашиглая гэж бодъё л дээ тийм. Тэрний яг арга байх гэхээр ер нь бол өөрийнхөө ижил төстэй бизнес эрхэлж байгаа нөхдүүдийн тийм. За магадгүй одоо тэр нь одоо юу гэдэг нь тийм. Одоо энэ нь юу гэж байна? Road гэдэг нэг юм. Одоо төхөрөмж байлаа гэж бодход энэний зах зээлийг нь одоо үнэлгээг нь харж хагаад. За тэгээд зах зээлэр нь дискаунт хийгээд тий одоо буюу энэнийх айгуу том зах зээл дээр тоглолтог байлаа гэж бодход хоёлаа зөвхөн Монголын подкаст гэдэг хүмүүст хандъя гэж бодлоо. Тэрнтэй нь харьцуулж доошлуулад за тэгээд зөндөө олон самчнуудаар доошлуулж хагаад чипт хоёр нэг раунд маундыг нь хойшлуулж хагаад тий одоо тэр нь одоо сервис ди дээрээ явж илаа гэж бодход хойшлуулад бүр сид дээр очиж хагаад тэгээд нэг тоо гаргаж ирчүүлж байгаа. Гэхдээ айгүй хэцүү байгаа ч гэдэг тийм ээ. Тэр чинь зөндөө олон юм бодно гэхээр. Хэвээ одоо энэ яг хийдэг мэрэгжлийн хүмүүс гэж одоо байдаг уу тийм ээ. Аа ихэнхдээ тэгэл манай санхүү гэх юм лээ. Санхүү гэх юм. CFO тийм. CFO, CIO нот. Аха, тийм юм байл та. За тэгвэл angel гэд ярддаг ярьсан тийм ээ. Тэнгүүд тасаа жишээн дэр нөгөө нэг нөхөр чинь 10% 100 сая долллараар авч шээ. 10% гэдэг тоо гарч ирээд байгаа байхгүй юу. Ер нь олцоо ингэдэг хараад авахад яг ихний шатны хөрөнгө оруулалтын нэг 10-аас нэг 10-аа 20 морил байд юм байна л да. Гэхдээ тэр нь хаач тийм бичсэгүү шүү дээ. Бичгдсэн тийм хууль бол байхгүй. Тэнгүүд заримдаа болохоор нийтийн ингээд залуучуудтай ингээд уулзсан компанийхаа 50% өгсөн манай хаална гэд яваад идэг байгаад байхгүй. За тэр яг бид зөвч гээгүү буруу ч гээгүү. Тэгэхээр ер нь хид байх хэрэгтэй байд юм бэ. Яг буруу л да. Тэг яагаад буруу юм? Тий. Яагаад вэ гэхээр ер нь тэр тоо чинь нэг юмнаас гарч ирээд байгаа юм. Одоо тэр чинь бол одоо ингээд зүгээр л хүмүүсийн юм нэг тоо гаргаж ирээд байгаа юм биш. Аа, ер нь бол хоёр талдаа. За хөрөнгө оруулагч тэгээд юу талдаа тий, фаундер талдаа. Ерөөсөө эн чинь бол ийм одоо юу хиймдээ. Одоо ингээд байнга доошогоо урсж байгаа нэг юм зүйл багхгүй юу? Одоо хувьцаа гэдэг чинь. Аа, тэгэхээр за чип 2 50%-ийн тий. За хоёлаа equal bros гэдэг тэгээд одоо тий. Аа, 50-50% байлаа гэж үү. За хоёлаа нөгөө нөхрийг оруулж ирж байгаа байхгүй аа 10%-аар аа тэгэнгүүт хоёулангийн нийт хэмжээ 90 болоод 45-45-ыг аваад нөгөө нөхөр 10 гээд оруулж ирж байгаа. Тэгэнгүүт хоёлаа 50-аас доошоо ингээд буучиж байгаа нэ тэ 45-45. За тэгээд дараагийнхаа раундыг хоёлаа за юу гэдэг 20% дээр тавиал та тэ. За тэгэнгүүт хоёлаа 9%-аар одоо баг болно тэ. Тэгэнгүүт чинь одоо хэдвэлээ аа 35-35 болох. 35-аас 20-аар 36-аар гэж юм аа. За тэгэнгүүд тэгээ тоонд муу надаас шууд масалч. Аа тэгэнгүүд хоёлаа одоо 30 хэд л ингээд унтсан тий. Нөгөө нөхөр давхар дайлуудад болох байхгүй юу? Нөгөө нөхөр чинь 10-аасаа 8 болтлоо унана. 20%-аар дайлуудад болоод. Тэгээд нэг шинэ хүн 20% гэж орж ирэх байхгүй юу? Тэгээд ингээд явж итэл ерэн компани хит хүртлээ хитэн раунд босгоч ийж тий. Магадгүй тэр хүсэж байгаа зорилготой өрх тий тэр бүм долларын компани байна уу 500 сая долларын компани байна уу тэр зорилготой хүрэх мөчд чип дээрийн хувьд байх вэ гэдэг чийг очих болох байхгүй. За хоёлаа одоо нэг тэгж явсаар агаад тий магадгүй юу муун дээр тий 5-5% дээр очий гэж бодъё л тий хоёлаа. Тэгэнгүүт тэр бүм доллараас хоёлаа 5% аваал юм болох гарч байгаа байхгүй. Ер нь бол гарч байгаа гэдэг нь яг хэдий хувьцаатай ч гэсэндээ ямар ч шийдвэр гаргалтанд оролцох чадамжгүй болчихсон гэсэн үг. Тэ. Тэрийг одоо яваас ажилласаа хаалгадчих болно, тэ. Аха. Ер нь бол тэр тийм учраас ихэнхдээ одоо жишээ нь бол тэр нөгөө нэг ихэнтэй 10% өгдөг. За дараагийн раунд дээр
максимум 20 үе гээд байгаа ч юм бол өөрсдийнхөө хувийг бууруулах хэмжээгэл хэлж байгаа. Боёо те. Чип 2 өөрсдийнхөө хувийг хэдэн уваар гээв ап хийх вэ? Тэ. Аа тэгэхгүй одоо за хоёлаа нөгөө жишээр яриад үзье л дээ те. Хоёлаа 25-25 болсон. Нөгөө нөхөр 50 болсон те. Нөгөө одоо нэг сайхан байна те. За тэгэнгүүт хоёлаа дараагийнхаа раундыг бүр 30% хийх гэж бодлоо л дээ те. Тэгэнгүүт одоо хоёлаа 7.5-аар доошо буугаад аа ер нь 17.5 энэ болчихоо те. Тэгэд тэрний дараагаар дахиад нэг 20 гэхэд бол хоёлаа бол тэр компани зүгээр ажилч тал болно л та. Шийдвэр гаргаж чадахгүй. Ер нь бол нэг 66.6% алдахад бол их их том шийдрүүд төр одоо бүх шийдрүүд төр шийдвэр гарах одоо боломж алдна. Тэгээд 51-ээс доошгоо алдчих бол их их нь алд. Тэр ямар майнор майжор гэдэг яагаад төсөглөө? Супер мажорити тэгээд зур мажорити гэсэн. Супер нь болохоор 66. Тийм 66.6. Тэр нь болохоор ер нь бол нэг хитгэн зүйл байдаг байхгүй супер мажорити буюу одоо Монголоор дийлэн олонхор шийддэг асуудлаа. Аа тэр нь бол одоо компаниг татан буулгах. За ер нь бол компаниг нэгтгэх, нийлүүлэх, компанийн нийт одоо substantial гэдэг ихэнх хөрөнгийг те зарах те. Нэг одоо жишээ нь бол юу гэдэг нэг бүтээгдэхүүн бод тавилаа гэж бодоход тэрийг зарах боломжтой. Тэр 66 та байдлаа гэж бодоход хоёлаа компанийнхаа хоёланд нь 3 бүтээгдэхүүн байе гэж бодлоо. Нэгийг нь бол зарыг бол зарчих чадна. Хөрөнгө оруулагчийн зөвшөөрөлгүй гэрхсэн үг шүү дээ. За тэгээд тэрнээс хойшоо доошо болонгод хоёлаа нэг юм уу хоёр хөрөнгө оруулагчийг ятгахчиж тэр шийдвэрийг гаргуулна гэсэн үг байхгүй. Тэгээд тэрнээс доошогоо 51-ээс доошогоо бол нэлээд олон хүн ятгах гэсэн. Тэгээд магадгүй хоёлаа 10 дээр бол хоёлын шийдвэр гарахгүй нөгөө хүмүүс шийдвэр гараад байлаа гүцдэх гэсэн үг. Тийм ээ тий. За тэгвэл түрүүний фаундер хүний замнал гэж би яг энэ дээр асуух гэж түрүү ерөөхдөө яригдчихлаа. TVN-ийн нөгөө солонгосын стартап цуврал та үзсэн үү? Нэг хэсэг бөөнөр нөгөө ковидын карантинаар улс даяар үзсэн үү? Хан тим нөгөөх нь нам дусаан тим гэдэг л нэг хоёр хуваагтаад байдаг. Яг сонсож байгаа хүмүүс бол үзсэн баг солонгосын цуврал байхгүй. Тэгээ тэрэн дээр ямар хэрүүл гардаг вэ гэхлээр 3 найз байсан. Нөгөө 3 брос ч одоо гараж нь одоо байшингийн дээвэр дээр байдаг. 33-33-аар ингээ үзчихэ. Тэгэнгүүтээ компани байгуулангуудаа нэг тийм акселератор лөөнд ирээд 3 орчиж байгаа байхгүй. Сайндбокс гэж нэрлээд байгаа тэрийг. Нэр компанийн нэр нь өөрөө сайндбокс. Тэгснэ. Баахан ингээд хүмүүс ингээд шалгуулж авангуудаа за чи ингээд кодер, чи CTO, чи CEO юм байна. Чиний персоналити чинь тэгж таар шиг. Тэгснэ тэр гурийн аль нь CEO биш болж таардаг. Сүрэн. Тэгснэ гаднаас нэг эмэгтэй хүн авангуудаа CEO оруулаад ирж байгаа байхгүй ингээд. Яг гоо жоохон драмат болж гэлч нэмэгтэй оруулаад ирсэн. Солонгос гэн. Тэгсэн чинь нөгөө ментор нь юу гэж орж ирдэг вэ гэхээр за тайд одоо компани захирал хүний power юун дээр байдгийг мэдхүү гэдэг. Тэр чинь өөрөө шир нь өөр дөр нь байж ш тэр хүн яг бүрэн одоо ихтгэлтэй confident. Тэг юм чис компани захирал чинь компани ш дийлэх хүцээ эзэмших хэвээр гэж шууд орч дөө. Тэнгүү нөгөө гурч хоорондоо хэрэлцэж байгаа байхгүй. Яа энэ гаднаас нэг шулам орж ирэнгүй те манай компани ингээд тарах гад байх нэтэр гэд. Тэгснэ тэгвэл боли тэгвэл ядас нэгэндээ бүгднийг авал гэд. Тэнгүүтээ одоо яг үүсгэн байгуулсан нэг нөхөр төр ингээд бүгднийг авалт өгөхгүй. Одоо 33 байсна 60 20 болчих ингээс өгөхгүй ер нь 66 хийдэжөө тий. Тэр ер нь зөв юм уу? Одоо Сион их их хувьцааг нэг. Тий одоо яг хөө тэрэн тохиолдолд Сион нь бол эзэмшээгүй л дээ. А гэхдээ зүгээр тэр ментри хийснээр бол Сио одоо бүгднийг авалаа гэж одоо тэгж байгаа байхгүй. Ягаад тэр тэр чинь яг шийдвэр гараа бүх юмний хариуцлыг хүлээж байгаа юм чинь компанийнхаа одоо хариуцлыг хувьцааны үүд чигсэн өөрсдөө өөрөө ингээ эзэмших хэрэгтэй гэдэг. Бид нэг тим томьёол гаргаж ирэв. Гэтэ тэр чинь угаасаа нөгөө тэр хүүхэн чинь анхнаасаа байгаагүй учраас тэгвэл болид бол хамгийн хэлсэн залууд нь бүгднийг авалчих гээд тэр нэгэн дээр бүгднийг сонин зөвлөгөө өгөө. Тэгээд яагаад хэлсэн юм бол би одоо гайхаад байгаа байхгүй. Тийм харин би жоохон одоо нөө рашнлыг нь ойлгох гол юм л. Яг уу эртэл авч байгаа гэдэг утгаараа тий тэр хүн дэр офцаг нь овоолохоор магадгүй нөгөө хүн илүү сайн эртэлээ дааж одоо шийдвэр гаргана гэж бодчих болно тий. За юу гэдэг нэ? Хоёлаа өөрсдийнхөө компани дээр ярилцдаг тий. За тэгэнгүүт за чи жишээ нь бол за илүү CTO за BCO ингээ бай гэж бодъё. Тэгэнгүүт би чамд тэгж хэлвэл яг уу. За ер нь бол би одоо ингээд хөрөнгө оруулагч нараас ингээ мөнгө хасчихлаа. Ер нь бол чамааг бол энэ хүн хөөж ирэхгүй. Хоёлаа фейлдвэл ер нь намааг л хөөж ирнэ тий. Магадгүй миний хөлийг угалчих магадгүй. Одоо тэгж хэлээд би компанийхаа 100% эзэмшчихье. Чи яг зүгээр байж. Тэгээд
явц дундаа тэгээд би чамд гайгуу тэгээд хувцаа гэж өгөн штэ гэдэг. Ингээд хэлээд өгч штэ. Мэдээгүй одоо тэгээд яг уу брос бол тэгээд Монголын нөхцөлд бол гайгуу нөгөө 1000 долларын хувьд бол гайгуу болчих واخ тий. Тэрбум долларын төвшөнд яригд бол аа бас би ингээд янгот өөр ингээд хуульч муулч ингээд менторшип ингээд ахвал багталтаа магадгүй тий. Зөв ч юм уу. Гэтэ ер нь тэгэл юм байна. Одоо чи 1000 долларын хувьд бол одоо хоёлоо бол одоохондоо юм яриад яг уу тий яг уу өөрөө хийснээр яваад үзье тий. Гол зорилго тэнд байгаа штэ гэдэг. Тэгэхээр харин жоохон хэцүү л дээ тий. Одоо бодлоо та. Тэгээд яг уу бүх юм ингээд сайхан явж байгаа тохиолдол нэг цаанаа зовхгүй л багт тий. Тэгэнгүүт за би нэг жоохон фейлдэд эхэллээ л дээ тий. Мөнгө босгоч чаддгүй ээ. Тэгсэн чи ажиллаа хийгээд байдаг. Баахан одоо инвест энд цаг хугацааны инвест хийц тээ. Тий. Тэгэнгүүт чи одоо жишээ нь бол ингээд нэг жоохон дургуйч ураад эхлэв шүү дээ. Аа. Тэгэнгүүт нэг чиний команд биш. Тий. Аа. Оо за зүгээр орхоо явуул. Тий. Асуудалгүй юм шүү. Манай броуроо зөвцүүлч нь үүс нэг CTO гэдэг тий. Чи магадгүй нэг өөр найзыгаа танилцуулаад. За за манийгаа энэ хүнээр орлуулчих. Мань чинь өөр юм бодлоо гэдэг ингээд гараа явчдаг. Аа. Тэгэхээр ер нь бол тэр чинь айгүй асуудалтай байхгүй. Буюу яг уу ихний тодорхой тий нэг юм нэг мөчд магадгүй works. Аа тэгтээ яг ингээд явцын дунд эн чинь компанийг нэг хүн бүтээгээд байгаа юм биш үү тий. Тэг ялангуяа CEO бол компанийг бол бүтээнэ гэж ер нь бол ганцаар бүтээнэ гэж байхгүй шүү дээ. Аа. Зөндөө олон хүний одоо ингээд одоо хөтөлмөрөөр эн чинь бүтэж байгаа. Аа. Тэгээд тэр хүн болгон нэг юм ownershipтэй авах хэрэгтэй байхгүй юу? Буюу эн чинь миний компани. Аа. Би энэ компанийхад төлөө гэж ингээд ялангуяа эхний хэдэн жилдээ бол зовж байгаа шүү дээ. Аа. Ер нь бол эхний одоо тий. За цалингуу энэ төр гэж явцгааж байгаа. Тий, цалингуу тэгэл одоо гэр бүлийнх нь одоо ажил хийгээд мөнгө олгооч гэдэг ингээд дарамтлан өөрөө найзууд нь боломж амьдраад байдаг, өөрөө хэцүү амьдраад байдаг. Тэгэл бас хэцүү шүү дээ тий. Аа. Тэгэхээр яг тэр мөчд бол тэр хүнийг нэг наалдуулах юм. За энэ миний компани шүү гэдэг л тэр л нэг итгэл үнэмшил. Тэгээд тэр итгэл үнэмшлээс гадна нэг цаасан дээр бичсэн тий хуцаа гэдэг зүйл чинь бас тий за би энийг л одоо ингээ гөрөвчвөл ер нь бол тий би магадгүй 100 сая доллартай болчихно би магадгүй сая доллартай болчихно магадгүй би тэр бум доллартай болчихно гэж бодох байхгүй тэгэхээр тэр мотивашн өгдөг тэр зүйл тий эн чинь минийх гэдэг тэр нотлохоог ин одоо ингээ аваа хийчихэр буцаагаал тэр чинь амар амархан задрана л та тий зүгээр хөөс шиг болчих шүү дээ тэгэл яг сайн яваад байвал maybe it works. Сайн явахгүй бол тэгэл ер нь бол одоо нэг тийм диктатурны л одоо болох гээд байгаа юм уу та тий. Магадгүй тэр кинондэр гарч байгаа залуучуудад хэлж байгаа нь бол зүг байж магадгүй шүү дээ. Нэг шинэ хүн орж ирсэн ээ. Юу ч хийгээгүй байж хийсэн юм дээр айгүй хувцаа аваад ороод тий. Тэгээ одоо тэр хүнд одоо юугаач найдаж амьдлаа. Одоо найдаж хийсэн юм аа. Ямныхаа одоо тэр чинь одоо тий мотлохон штэ шийдвэр гаргах хэрэг мэдл бүгдийг нь хүчнэ гэсэн үг шээ. Тэгэхээр тэр бол буруу л та. Аха тийм ээ. За тэгвэл нэг slicing pie гэдэг нэг тийм модель бодоо нэг ном би нэг сүүлний хүнээс сонссон байхгүй юу? Та сонсчихсон уу? Окей. Тэр нь яадаг вэ гэхээр нэг тийм техник юм шиг байл л да. Тэгээ нэг 50 уцтай нэг ном байдаг шээ. Бид үзнэгээ л амжихгүй яваад байгаа. Гэхдээ тэрнэр ямар концепт ирэх юм гэхээр эхлээд бол юу яг ингээ 3 зал байлаа гэхэд 33 33-аар ингээ эхэлчихсэн. Тэгснэ тэр нь дотроо ингэ нэг юм алгоритм томьёолтой байл та. Хоёр фактор орж ирдэг. Инвест мөнгөний инвест хийн. А зөрүүлээд тайм эфорт хийн гэсэн үг. Одоо хүн надаас гарч болох одоо инвест бол тэр штэ. Тэнгүүтээ тэрнээсээ шалтгаалаад ингээд юунууд ингээд хөдлөө л яваад дий ингээд пайуд нь ингээд тэгээ нэмж хүн орж ирвэл дахиад пай нь ингээд задраад ингээд байна. Тэнгүүт хин их одоо тийшээ мөнгө хийн. Зөрүүлээд одоо ажлын тэ ингээд ховын томроод идэг. А зөрүүлээд цалин авангууд бас ингээд пай нь багасаад идэг. Цалин гарахгүйгээр тэр дотор нь бас ингэ хадгалаад байж болдгоо энэ төр гэдэг жоохон нэг тэр одоо хэр үнэмшлээс сонсон. За Монголын нөхцөл шүү ер нь бол ааха тийм. Мэдээх хатад ном биш. Тэр чинь бол одоо ер нь бол бас гоё мөрөөдөл байхгүй. Аа мөрөөдөл гэдэг нь бол нэг тийм хий хоосон доо биш. Идеал гэсэн үг. Гэтэ ер нь бол тэр чинь бол одоо байж болох хамгийн төгс хувилбар байхгүй. Буюу хүн хийснээрээ одоо буюу оролцоогоороо ямарваа нэгэн байдлаар пая хүртэж чинь гэсэн үг шүү дээ. Би их ажиллавал них томроод байдаг. Аа тэгээд нэг жил нэг жоохон хошоо суучвал буурчдаг те. Аа тэгжиж тэр чинь бол яг ингээд зүгээр ингээд гоё бодонгууд бол яг тэр чинь бол одоо ингээд хамгийн зөв одоо инсентив те одоо юм урамшууллын механизм байгаа байхгүй. Аа тэгтээ
тэрэн дээр энэ дээр яг манайх Airbus Ventures гэдэг компани би бас давхар гүйцэтгэх зэрэглэлийн албан тушаалтай. Манайх бол хөрөнгө оруулдаг. Тэгээд давхар ер нь стартапын экосистемийг юм виртуал орчинд үүсгэх гэж ингэж оролдож явж байгаа компани. Тэгээд энэ компани үндсэн суур одоо онл гэх юм theory те тэр зүйл нь байсан байхгүй буюу ерөөсөө компани гэдэг зүйл нэг хүнээс хамааралтай юм уу нэгэн хэдэн хүмүүсээс хамааралтай олцохоор 2 3 хүнээс хамааралтай олцохоор ер нь явцын донд явж байгаад те магадгүй 10 жилийн дараа тэр хүмүүсний ядарчтай юм байна а өөр юм сорхоод явчтай юм байна тэгэхээр ер нь бол тийм эзэнгүү компани буюу те ингээд эзэн нэг эзэнгүү маш олон эзэнтэй те одоо нэг юм нийтийн юм шиг иймэрхүү концептэр хийж эхэлчихсэн байхгүй тэгээм contribution буюу хувь нэмэр үзүүлдэг хүмүүс тий байдаг. Тэр хүмүүс нь одоо юу байдیں۔ тий яг Airbus Ventures-ийн жишээн дээр бол одоо менторууд нь стартапууд зөвлөгөө өгөөд тэр нь сайн явах тусмаа өөрсдийнх нь тэр компанид буюу Airbus Ventures хөрөнгө оруулсан компанид эзлэх хувь нь томордог тий. Тиймэрхүү модель хий гэж оролцсон. Юун дээр асуудал үүсч эхэлдэг вэ гэхээр яг ажлын үнэлгээр нь асуудал өсчихж байгаа хөөе. За чип 2 одоо жишээ нь бол байг те. Хоёла 50-50%-аар нугац. За тэгэнгүүт эхний удаад нь би за сая долларын хөрөнгө оруулалт босгочээ. Тэгээ миний хэдийн хэмжээгээр томрох уу? 75 болох уу? Чи шууд 25 болох уу? Тэ? Одоо тэр том ёол мэдэх байх та. Тэгэнгүүт гэсэн том ёо таалагдахгүй гэж болох юм шүү, тэ? Тэгэнгүүт тэр том ёо чинь хийхэд аягүй утсан байх. Тэгтээ том ёо байж болно. Тэгтээ тэр том ёогийн инпутыг нэг хүн л оруулах байхгүй. Тэр чинь бол одоо юу байдэн те 10 бол юу байдэн те 30%-аар дискаунтлаад оруулмаар уул гэл нэг иймэрхүү том яваа шүү дээ те. Тэгэнгүүт тэр 10 гэдэг ийм нэг үнэлгээ ч юм уу нэг ийм инпут оруулж байгаа шүү дээ. Тэр нь хүн хийж байгаа байхгүй. Тэгэхээр тэрийг хин хийх вэ гэдэг чинь айгүй асуудал байхгүй. Тэр олон хүн байла. Бөөнөр ярьж байгаа. За наадах чинь нэгээс 10 гэж үнэлдэг байла гэж бодъё л да. Хойло ажлуудаа. Тэнгүүд миний сая доллар нь 10 байсан уу чиний код чи 9 байсан уу гэхэл та ингээл ярьж штэ. Тэнгүүд тэр чинь бас л ингээл ажиллахгүй байхгүй. Тэгэхээр ерөнхийдөө бол ер нь нэлээд түгээмэл биш модель. Төгөлдөржүүлээд явж байгаа хүмүүс бас байгаа бах. Гэхдээ ер нь бол тэгэл хүмүүсийн ойлголцлын асуудал. Тэгээд хүмүүс хэрвээ ойлголцож чадаад үнэхээр бүгд ингээд fully dedicated байлаа гэж бодоход те одоо тэр төслийг одоо тэр прожектыг дуусгая гэдэг ингээд дайрч байгаа тохиолдолд илүү ажил авах хэрэгтэй. Хэрвээ ойлголцдог бол. Тийм ээ. Ойлголцдоггүй бол энэ ажиллахгүй бас. Таны энэ модель л тийм. За тэгвэл цаашлаад хоёулаа инвестинг гэдэг сэдв рүү оръё. Таны хувьд болохоор нь за Airbus Ventures гэдэг стартапууд хурц суур за VC гэдэг. За таны өмнө ярьсан VC гэж Монголд байдаггүй гэдэг жишээн дээр нэгдүгээр. Одоо яг юу байгаа бол та тийм. MCS Ventures бол VC л. VC дээр. За тэгэнгүүт стартапуудын яг энэ иргэн тойронд бол та мэднэ ер нь Монголд бол experience-ийг бас яг өөрийнхөө нүдээрээ харж байгаа. За хөрөнгө оруулалт юу вэ гэж би асууя. А тэгтээ яг ингээд Google дээр байдаг тайлбар биш. Яг монголчуудыг хөрөнгө оруулалт гэдэг юун дээр илүү буруугаар ойлгоод байна гэдэг. Залруулга маягаар та нэг хэлээч. Залуучууд юун дээр алдчих вэ? Юуг буруу ойлгоод байна гэдэг юм уу те? Яг уу хиний өнцгөөс харж байгаасаа хөрөнгө оруулалт гөөртэй. За илүү юу талдаа бол фаундер талдаа бол нэг юм боломж юм шиг байгаа. Боёо те. Одоо хурдан өсөх боломж, дараагийн шинэ гарах шат. Одоо ер нь бол хурдан л юм да те. Тэгснээс биш. За хоёлын хийсэн компани маань бол гэлтрэл левел гэлтрэл те. Ойлаа магадгүй сая долларын компани болох те. Тэр шат нь хойлоо зүгээр ингээд өөртөө хийгээд ямар ч хөрөнгө оруулалт авахгүй яваад байвал магадгүй 5 жил байж магадгүй. Ягаад гэхээр хойлоо хажуугар нь халтур хийгээд байгаа хэрэг. Тэ. За нэг иймэрхүү ажил ороод ирлээ. Нэг хийчихэд тэгээд өөртөө ажиллаг дараагийн 6 сар хийгээл. Эхний хагас жилдээ халтур хийгээл дараагийн 6 сартаа хийгээл яваад байлт. Ойлоч бас амьдарч байгаа юм чинь өөртөө зардлыг өгөх шүү дээ. Тийм цаана одоо гэрээс мөнгө авч ирэх гэдэг нь тийм. Пив уу, пивнийхээ зардлыг олно. Тэгээд зөндөл зардлаа шүү дээ. Тэгэнгүүт тэрийгэ олохын тулд аялаа ингээ талтур хийгээд иддик. Тэгээд нэг цагаа зарцуулдгу. Тэгэхээр ер нь хол нэлээд удаа явчихчих واخхой. Сквол хоёлоороос нэг амар маркетинг гар нуудэл хүм болгоны танд компани болоо л тэ. Хүмүүс хэрэглээл.
тэг чадахгүй зүгээр ингээл хоёлаа сайхан материал тараагаад эсвэл нэг юм юу гэдэг нь те янз бүрийн юм community event дээр очиад кампана танилцуулаад юм фэнүүдтэй болоод тэтгэмс намар тараагаад те юм органик байдлаар ингээд өсөхд бол удаан явж магадгүй байхгүй. Тэгэнгүүт яг хөрөнгө оруулалт авахар бол ганц л одоо ер нь бол өгж байгаа зүйл л те. Тэр чин чип 2 өөртөө хийж байгаа те ирээдүйд олох ашигаа нэг хүнтэй хуваалцах гэдэг байхгүй те. Гэхдээ тэр хуваалцахын тулд энэ хүмүүс чип дээр нэг боломж өгч байгаа байхгүй те. За таар энэ мөнгийг аваад компани хурд өсгчгөө. Тэгэхээр билуучин томорчхоор таарын хувьчин багасч байгаа ч гэсэн таарын авах хэмжээ чинь томорчно гэдэг л санаа шүү дээ те. Хугацаа гэдэг нэг аргумент бол маш чухал л орж ирч дээ. Тийм. За өөрөөр бол яг уу зүгээр тэр чинь бол нэлээд юм зүгээр каш буюу те бэлэн мөнгөөр хөрөнгө оруулж байгаа зүгээр хүмүүс баг. За нэг өөр зүйл нь бол за энэ ч нэг юм хугацааны боломж өгч дээ те. За хоёр дагарт нь бол нэг юм бас зөндө олон боломжууд өгдөг хөрөнгө оруулагч нар байгаа. За тэднээс нь бол олон хүнтэй танилцуулж өгдөг тийм network сайтай те Монголд одоо айгуу олон бизнесийн одоо орчинд бол одоо хүлэн зөвшөөрөгдсөн тийм бизнесмен за Shark те на Shark-уд байдаг. Тэгээд тэр Shark-уудын нэг нь орж ирлээ гэж бодоход чип дээр цаг хугацааны боломж өгөхөөс гадна ер нь бол олон хүнтэй танилцаад битээр хоёлаа магадгүй B2B те бизнес одоо үйлчлэгээ одоо бүтээгдэхүүн өгдөг тийм бизнес тавьж болно шүү дээ. Тэгэхээр тэр тохиолдолд бол хоёулны мөчлөлөгч нар айгуу том хэмжээний мөчлөлөгч нар танилцуулж болно. За тэр нэг юм бас тэ одоо юм өсөх боломж өгч байгаа benefit нэг юм хэрэглэгч. Тэгээд бас дараагийн хэлч нь бас хөрөнгө оруулалт авах боломж найз нарыгаа юм уу эсвэл гадаад дотоодод байдаг хөрөнгө оруулалтынхаа хөрөнгө оруулагч нарын тийм нэг сүлжээ тэ. Тийшгээ танилцуулчдаг. Тэгэхээр нэг тийм боломж л өгөөд. За нөгөө талдаа бол яг уу мэдээж тэр одоо хөрөнгө оруулагч талдаа бол тэгэл тэр чинь бол одоо яг ямар шатнаас хамаарал зөндө олон зүйлтэй. За зарим хөрөнгө оруулагч нарт бол ийм хамтран ажиллах боломж гэх юм уу, өөрсдийнхөө бизнесийг тэлэх боломж байгаа юм. Юу вэ гэхээр зөвхөн одоо нэлээд томорцсон стартапууд өөрсдөө хөрөнгө оруулаад эхэлж байгаа. За Zoom, Dazed, Grab байлаа гэж үү, тэ? Grab Ventures гэдэг өөрсдийнхөө хөрөнгө оруулалт, хөрөнгө оруулалтын компанитай. За тэгээд тэр хүмүүсийнх нь мандат буюу хөрөнгө оруулах оролт оруулах боломжтой хүрээ нь болохоор ер нь Grab гэдэг компани одоо ecosystemд одоо ороод тийчээ ингээд comparable тэ одоо ингээд нийцч ажиллах үүс тэр Grab-ийн ecosystem-ийг томруулах тэр ecosystemд байгаа хэрэглэгч нарт хэрэг болох үүс байх шинэ тим шаардлагатай. Тэгэхээр нэг юм consistent тэ буцаагаад ecosystemд наалтчих үүс тим компаниуд хөрөнгө оруулдаг байгаа тэ. За тэгэнгүүт бас одоо блокчейн суурьтай одоо нэг анхны дэд бүтцүүдийг үсгэжсэн тэ. Одоо ингээл зөндө олон компаниуд байгаа. Kraken гэдэг. Тэгэнгүүт жишээ нь бол Trade Man бол одоо бас грант өгч байгаа. Хөрөнгө оруулалт өгч байгаа. Гэхдээ тэднээсээ бас нэг шаардлага нь бол манай юг протоколыг ашигла тэ. Манай одоо яг блокчейн дээр хий гэдэг юм уу тэ. Эсвэл манай ecosystem л ор гэдэг тэ. Дээшгээ яг хийж байгаа санаагаа оруулах гэдэг юм. Тиймэрхүү байдлаар явдаг. Тэгэхээр нэг юм стратегийн түншлэл хамтран ажиллах ч юм уу те. Тиймэрхүү бас боломж ингээ харж байгаа. Тэгээд яагаад бас стартапууд ингээ экосистем те томрох тусмаа биднес бас дагаж томрно гэж харддаг вэ гэхээр ер нь бол өөртөөх нь бас хийж чадахгүй хийх боломжгүй хийхийг сонирхдаггүй тэр зүйлүүдийн хийх сонирхолтой хийх боломжтой хүмүүс бас байгаа байхгүй. Тэгээд биднес хийнгүүд зүгээр хамтраал хөрөнгө оруулаад магадгүй арай илүү өмнө нь алхацсан хүмүүс нь бол хөрөнгө оруулаад менторшип өгөөл те боломжийн тэгээ өөрсдийнхөө алдсан юм дээр зөвлөгөө өгөөл тэгэл томруулаад ингээл явчихж байгаа. Хоёр талдаа одоо инсентив байх хэвээр байхыг одоо зарим шаардулсан байх гэсэн үг. Тэгэхээр яг хөрөнгө оруулалт гэхэр нэг юм яг хоёр талдаа бас нэг юм илүү боломж те яг зүгээр мөнгө гэдгээр нь харуул тэгэл. Зүгээр тэг өөр залбирлаа оролцсон дэр шүү дээ. Тий. Одоо хувьцаа авсан дэр хэлгүүд айгуул. Тийм байлгүйд тий. Одоо бодвол одоо хүмүүс бол одоо ихэнх одоо уламжлалт хөрөнгө оруулагч нар бол Монголд бол тэгэл үл хөдлөлөө оруулж байна. Тэгэл зүгээр тий мөнгө авъя гэж бил магадгүй илүү өрсөлдөл багтай тий илүү юу тий одоо доктортой тийм одоо хөрөнгө оруулалтын боломжууд байгаа шүү дээ тий. Тэгэнгүүд
энэ стартап руу хөрөнгө оруулах чинь арай өөр юм өгч байгаа хэрэгтэй. Тэгэхээр яг хөрөнгө оруулагч талаас харах юм бол тэр чинь яг анхны одоо сэтэл бол за ямар ч мөнгө өсгий гэдэг бол биш юм шиг байна. Ихэвчлэн. Тийм энэ тэр анжил төвшөнд орж байгаа хүмүүс. Одоо магадгүй зөвхөн хоббитэй ч юм уу тий. За энэ залуучуудыг нэг тий нэг юу өрх нэг харчих тэгээд өсвөл сайн л үс гэдэг ч юм уу тий. Тиймэрхүү хүмүүс байгаа. Тэгээд зарим тохиолдолд бол яг хуу ихэнх нь ингээд exit хийцэн тий өмнө одоо стартап хийж байгаа exit хийцэн хүмүүс байгаа. Тэр хүмүүс бол сонирхолтой өөрийнх нь сонирхдаг зүйл рүү бас хөрөнгө оруулдаг тий. Аа тэгээд ер нь бол буцаагаад бас impact investor байна тий. Ер нь бол нийгэмдээ буцаагаад иргэнөлөө авчрах хуц тийм тий одоо технологийн шийдэл байвал тийш их бас хөрөнгө оруулцдаг. Аа яг хуу эцсийн зорилго гэх юм уу тий одоо яг үндсэн фундаментал бол угаасаа хүн болгох мөнгө олохыг хүсэж байгаа шүү дээ. Аа тэгтээ тэр чинь бол яг зүгээр юу гэдэг нь те яг ийм early stage те компани хувьд бол яг энэ чинээс мөнгө гаргаад авах гэхэд бол одоо Монголын төвшөнд бол яг exit хийсэн компани байхгүй шүү дээ. Яг миний мэдхэр бол байхгүй л те. Ялангуяа одоо том хэмжээнд exit хийсэн бол компани бол айгүй цөөхөн байх. Яг founder-уудын төвшөнд бол exit хийсэн хүмүүс бол байгаал байх л та. Тэгэхээр тэр чинь одоо ингээд те айгүй том төвшөнд за ингээл тэр одоо хүн ингээд exit хийлээ тийшээ хөрөнгө оруулсан хүмүүс ингээд амар мөнгө олчлаа гэсэн тийм их үзэл байсан бол зөндөө олон хүмүүс хошуур шүү дээ. Тийм зүйл одоогор байхгүй тийм. Тийм ээ. А тэгвэл яг хөрөнгө оруулагч тийм сангууд одоо VC ч байт юм уу аль эсвэл venture studio гэдэг ойлголт бас ингээд гараад ирчихэд байгаа юм байна тийм. Нийлүүлээд ингээд бүл болдог бүл компаниуд ингээд үүсээ одоо ICT group байна шүү дээ. За Ant Global бас байгаа ингээд олон портфолио компаниуд портфолио гэж ярих нь зөв. Тэгээд за энэ талмайнд бас байх шиг юм тийм олон компаниудыг ер нь яагаад ингээд нийлэх одоо шалтгаан юу гэдэг юм болоо одоо би owner хүний хувьд одоо founder хүний хувьд байхад тэгээд нэг юм аа ингээд зүгээр хийгээд гоё байгаад гэж болдгоо юм ч юм уу тийм ер нь яг хуу Монголд ялангуяа нэг энэ суур ecosystem байхгүй байхгүй одоо яг манайх бол тэгэл одоо бүгд л хилжил байгаа л да тэгэл одоо яг хуу хөгжиж чинь ингээд чинь тэгж чинь гэл тээ яг тэр нэг бизнес хийж байгаа хүмүүстэй бол те одоо яг нэг үүсгэн байгуулагч хүмүүстэй бол одоо яг тэр environment нь байхгүй байхгүй айгуу хэц. Тэгээ ялангуяа одоо энэ talent талд те одоо бас л айгуу хэцүү шүү дээ. Тэгэхээр трийг одоо ингээ бодонгууд бол те магадгүй компани болгонд туйлж байгаад ах шаардлагагүй. Компани болгонд санхүү сүртэй хүн байгаад ах шаардлагагүй гэж магадгүй. Трийг нэгдсэн ийм зохион байгуулалтаар тэ бусад компаниудаа ингээд үйлчлэгээ үзүүлдэг ийм holding structure байдаг тий. Аа тэр бол одоо бас ялцчгүй ингээд өөртөө дотоод ecosystem үүсгэж байгаа байхгүй тий. Одоо ингээд шаардлагагүй resource-уудыг share хийж эхэлж байгаа гэсэн үг байхгүй тий. Тэгэхээр тэр бол айгу чухал тэгээд мэдээж мэдээллийн солилцоо know-how солилцдаг тий. Арай илүү тэр салбарт тий. Одоо тэр чинь бол илүү мөнгө туршлагатай гэдгээр биш тэ арай илүү мэддэг нөгөө хэдтэй бас заачдаг тэ тэгэхээр тиймэрхүү ийм орчин үүсгүүднээс бас энэ ингээд хөгжиж явж байгаа. Тэгээд давхар ер нь бол одоо эн чинь манай Монголын зах зээл чи айгүй жижигхан байгаа байхгүй. Тэгэхээр бас ерөнхийдөө бол одоо олон улсад л бүгд өрсөлдөнд л гэж ярьж байгаа шүү дээ. Бүгд л ярьж байгаа. Тэгэхээр тийшгээ ингээд гарахад бол одоо олон улсад ингээд өрсөлдөхөд бас ингээд нэг хэм бүтээгдэхүүн байгаад тэрүүгээр ингээд өрсөлдөхөд хэцэл байлаа л дээ. Тэ одоо зөвхөн одоо lending solution зөвхөн юу те credit scoring тийм. Тэгэхээр тэр чинь бол одоо ингээд амар ниш тэгээд яг магадгүй тэрүүгээр ингээд perfect ингээд явах гээд оролцож болно. Гэтэ трийг ингээд build хийхэд бол market айгуу том байж ах ёстой те. Хэрэглэгч нар айгуу сайн цайтай байх ёстой. Тэнгүүд манаа нэгэд Монголд байгаа сөрчм болчих юм аахгүй. Тэгэхээр бол ялцчгүй л нөгөө нэг ингэж ecosystem арын буюу те тэрнтэй ойролцоо те одоо тэрийг дэмжих үүс тиймэрхүү зүйлүүдийг ингэж эвлүүлж байгаа л те. Тэгэл нэг юм comprehensive solution аль болох одоо гадчаа гарах л тийм л бодол байгаа юм болов уу гэж боддоо шүү дээ. За тэгвэл хоёул олон улс ярсных тэр чиглэл рүү ер нь бас яриага хазаалгая.
За за яаж одоо асуумаар юм. За өөрс манай компани жишээн дээр тэгвэл аваад үзье. Би ингээд канаас ингээд менторшип авч байгаа шүү. За Fibo Cloud те. За ингээд өөрсдөө ингээд cloud solution те. Тэгснэ тэр нь одоо хийж байгаа зүйл нь бол одоо яг ингээд Сингапурт ч гэдэг юм уу, Израильд ч гэдэг Америкт бол одоо not cool 10 жилийн өмнө ингээд яриад дууссан асуудал байхгүй юу? Тэгээд одоо яг яаж гарах вэ гэдэг гэж л одоо асууя да тий. Бид хэдийн яг мэддэг философи болохоор нь юу гэж одоо дотроо ингээд мөрддөг вэ гэхээр шууд одоо энийг ингээд барай л тий. За энд ингээд нэг юм 3 сая үнийн ингээд асуудлыг шийдчихлээ. Гэтэ энийг ингээд гараад Сингапурчууд хэрэглэн гэсэн үг бол биш. Аа мэдээж тэр Сингапурчууд ямар одоо зүйл дуртай энэ дургуй гэдэг мэдсэний дараачаас аа энэ хүмүүс нэг юм хийх хэрэгтэй юм гэж бодох юм болов уу гэсэн нэг тиймэрхүү бас бодол үүсээд байгаа байхгүй юу. Тий, ер нь бол зах зээлийн ойлгох нь бол угаас номер 1 асуудал баг те. Аа гэтээ тэрэн дээр бэлэн шийдлэр одоо явж очиад трийг чих гэж оролдох уу те. Эсвэл трийг нэг кастомайз хийгээд те. Ер нь бол нэг юм суур байгаа шүү дээ. Трийг арай нэг өөр болгоод трийг нэг тасдаж хитэн хэсэг болгож байгаа нэг юм гаргаж ирээд за энэ дээр нь яг илүү одоо жишээ нь бол те. Хэрэгцээ байгаа юм байна гэхдээ трийг илүү фокуслах уу те. Зөндөө олон тим нэг харгалзах зүйлүүд байгаа л та. Аа гэхдээ яг уу юу л надад бол одоо сүүлийн үед бодогдож байгаа зүйл нь бол яг тэр B2B юу, B2C юу гэдэг нь бас нэлийн ялгаатай юм байл л те. Одоо ритейл буюу те нэг олон нийтэд хандсан бүтээгдэхүүн байна уу? Эсвэл яг бизнесуудад буюу те тийм enterprise level-д зарах бүтээгдэхүүн байна уу гэдэг те. За Fibo Cloud-ийн хувьд бол enterprise гэх те. B2B. Аа тэгэнгүүт тэрэн дээр бол одоо жишээ нь бол sales те. Одоо борлуулалтын баг гэдэг зүйл гарч ирнэ. Аа тэгэнгүүт тэр борлуулалтын баг маань бас tech суртаа хүмүүстэй байх хэрэгтэй те. Ягаад вэ гэхээр ерөнхийдөө бол одоо яг хөө Сингапур биш байлаа гэж бодоход те. За зөөм даазын бас манахаас те манах илүү төрүүлээд алхацсан бас манахаас хойно явж байгаа газрууд байна л да те. Тэгэхээр тийшгээ одоо жишээ нь оруулъя гэж бодлоо гэж бодоход ихэнхдээ нэлээх консалтанс хийж байгаа. Одоо буюу нөгөө хүмүүстэй нэг технологи ойлгуулах гэдэг нь шүү дээ. Тэгээд ideally B2B дээр ч юм бол нэлээн ийм том хэмжээний үнийн дүн явах гэдэг байгаа. Тэр нь бол за 100 сая долларын одоо үнийн дүнтэй бүтээгдэхүүн нийлүүлэх гэж үтэл л дээ. Тэгэнгүүт нөгөө хүмүүс ч нэг 100 сая доллар шууд карманс гараад өгчгүй. Тийм. Нэг нэлээн холоос ирж байгаа нөхдөд яг гэдэг аахгүй те. Өөхгүй гэж аахгүй те. Тэгээд ингээд нэг онлайн ярьж хагаад 100 сая доллар өгчих гээд аахгүй. Тэгэнгүүт тэр чинь айгүй их цаг хугацаа шаардна. Тийшгээ нисч очно. Тэр хүмүүстэй ярилцсан. За тэгээд мэдээж те. Тэр хүмүүстэй чинь эхлээд тэр хүмүүсийг олохын тулд бас нэг юм борлуулалтын сууг байх хэрэгтэй те. Тэгэхээр яг хөө тэр нь л одоо нэг айгүй хэцүү зүйл нь юм шиг байлаа л те. Тэгээд тэр чинь бол одоо ингээд консалтенси гээд ингээд яваад байдаг те. Нөгөөдөлтэй юмаа тайлбарлаж ойлгуул. Нөгөөдөл нь ойлгоцсон оноо өөр хүнээс авчиж магадгүй те. Тэгэхээр ерөнхийдөө л яг анд глобал дээр одоо өнгөрсөн одоо 2 жил бол одоо ерөөсө баг бүрдүүлэх за тэгээд ялангуяа одоо энэ технологийн шийдлийг гадаашаа зарах гэдэг энэ зүйл рүү л бид нар бол одоо сүүлийн 2 жил бэлдээд тэгээд өнгөрсөн жилийн ахсаас эхлүүлээд борлуулалтаа хийгээд эхэлсэн. Одоогийн байдлаар бол нэг 10-ад газар одоо 100 даазын одоо газар бол ингээд борлуулсан явж байгаа. Тэгэхээр яг олоост гарах гэхээр ялангуяа B2B дээр бол тэр баг айхуй жоох юм байна лээ. Тэгээд ер нь бол тэр бас маркетуудыгаа ойлгох те. Тэнд байгаа хүмүүс яг юу хүсэж байна? Ер нь яаж одоо ийм борлуулалтын одоо юугаа хийдیں۔ тэ одоо procurement-ээ хийдیں۔ now how гэсэн үг юм. Тэгэхээр трийг л ойлгоно гэдэг аюуж бол. B2C гэнгүүд бол арай өөр шинжлэх ухаан. Тэрэн дээр тэгвэл та бас яг өөрийн харж байгаа би энэ талаас ярьж B2C дээр яаж гарах юм бол сонсож байгаа юм бас байна. Тийм. Ant Global компани одоо Tomo гэд одоо шинээр rebranded болж байгаа одоо юутай бизнестэй Филиппинд. За тэгэд тийшгээ бол мэдээж орохын тулд чим бол одоо манай фаундруудын одоо эхлүүлээд те тэгэд одоо шинэ удирдлага одоо ингээд аваад ингээд явж байгаа ийм бизнес үүдэг. Тэгэд яг уу
юу юм бэ л одоо ялангуяа Филиппин бол одоо одоо тийм финтекуудын graveyard гэдэг те одоо энэ бол айгу өрсөлдөөн ихтэй red ocean markettai газар байхгүй тэгэнгүүт бол яг хав гэтээ тэнд үнэмлэхгүй ялагч бол одоо гарч ирэх байгаа гарч ирэх байгаа аа тэгэнгүүт тэнд бол одоо жишээ нь бол одоо манайхч мал бас шууд ингээл орж ирэл те ингээд хүмүүст одоо чин гадны хүмүүс байна шүү дээ. Тэгээ одоо хүмүүст ингээд зөйл өгөмж гэдэг юм уу те одоо яг ингээд бүтээгдэхүүнээ ингээд санал болгоод ингээд явахарч мас төгхтө. Аа тэгэнгүүт ялтчгүй бол тэр чинь нөгөө нэг тэр хүмүүсийн зан авир тэр одоо бүгдээрээ стартап персона гэж ярьдэн шүү дээ. Персонаа бий үүдгийн. За тэгээд ерөнхийдөө бол тэр хүмүүс ямар UX-тэй application хэрэглэх сонирхолтой юм. Ямар интерфейстэй байх хэрэгтэй юм. Тэ? Одоо тэр зөөм даазын одоо e-commerce center, Lazada center гэдэг тэр томоодыг харахад бол бас л багшралцсан амар юм байдэн шүү дээ. Ерөөсдөө минимал биш байгаа байхгүй тэр. А UX UI тийм. Багшралцсан амар юм харах сонирхолтой хүмүүс байд юм харинаа тэ. Тэгэнгүүт яг тэр хүмүүсийг ойлгох. За тэгээд зах зээлийг ойлгох. Тэгээд хамгийн амар нь бол одоо жишээ нь бол манайх шиг компанидэр бол чинь бол fintech те тэгээд бүр ийм heavily regulated буюу те ингээд зохицуулалттай зах зээл байгаа байхгүй санхүүгийн зохицуулах хоронд ч байдаг те төв банкнд байдаг тэнгүү тэр хүмүүс биднес дээр одоо жишээ нь бол хүүгийн одоо босго тавина тэр бүх зүйлүүдтэй нийцж ажиллаж лицензтэй ажиллана те тэгэхээр тэгэл тэр чинь бол аимшигтай юм байна л да. Тэгээ одоо бид нар бол маш олон жил бас ингээд нэг ч ингээд бас зурцлах уримтлуусны үндсэн дээрээс аа одоо бол юунаас Таиланд суртаа байсан маш туршлагатай бас энэ лендинг бизнес дээр туршлагатай хүн одоо Япон CEO-г бас тавьчихсан байгаа. Одоо Филиппин дээр, Филиппин дээр. Тэгээд тэр баг маань бол одоо ребранд хийгээд бас нэлээд томоохон хэмжээнд одоо резалт гарах гэдэг ингээд ажиллаж байгаа. Тэр бол ер нь бол амархан бол биш тийм. Яг зүгээр ингээд юм remotely хийнэ гэдэг ч бас одоо төсөөлөгдөхгүй л байгаа юм л та тийм. Одоо ялангуяа юм B2C бизнесүүдийг. Тэгэхээр бол нөгөө нэг чиний хэлдгээр очиж байгаа л зах зээлээ ойлгодог байх та. Магадгүй гэхдээ SaaS-аар хийдэг бизнесүүд бол remote гэж Араа бас боломж яж байна. Тэгвэл төрөүний жишээр бол бидэд бас нэг иймэрхүүл одоо яг хуу дотоод тактикал одоо дилгэж л дээ. Мэдээж одоо цагийн байдал бас хэцүү бүгдээрээ нөө бүсээ цөөн цагт одоо байж байгаа. Тэгэхээр одоо байгаад дээр юу хийж чадахгүй гэхэлэр багаа сайжруулах хэрэгтэй байна гэдэг нэг юм дээр хийж чадахгүй. Юу юуг одоо гадагшаа гэж хэлмээргүй байгаа хгүй юу? Ер нь бол яг мэдээж одоо залуу хүмүүс яагаад Улаанбаатарт байгаа вэ гэхээр энэ ч нэ байнгын байгаад юм гэж л байхгүй шүү дээ тэрэн дор өөрөө Amazon-д очиж ажилласан гоё шүү дээ миний хувьд бол жишээ нэ тэгэхээр одоо зүвл явж ийн гэсэн үг үү те бага одоо бүрдүүлэх гээд байл тийм шүү дээ бүрдүүлээл явж ийн те би бол тэгж бодож байна те одоо бол Ant Global-ийн те одоо миний ажиллаж байгаа компанийн хувьд бол би бол одоо яг ингээ бүрдсэн байгаа багт нь бол айгүй их сэтгэл хангалуун те яг энэ багаар л одоо болдог бол те энэ багаар л хийж чадна гэж л ингээд бодож байгаа. Тэгэл аль болох одоо ийм чадварлаг залуучуудыг татахыг оролдож байгаа. Тэгэд гол нь энэ дээр ч юм бол яг нэг тийм том чаленж байгаа байхгүй юу? Монгол залуучууд нэгдээд тий. Тэгэд ерөнхийдөө бол өөрөө өөртөө тий Монгол залуучуудын хийсэн тэр технологиг борлуулад тэгэд эдгнээсээ тий магадгүй хэдэн зуун сая доллар олоод ингээд явах боломжтой юм уу тий. Тэр чинь нөгөө нэг миний анх одоо энэ подкастыг эхлэхэд хэлсэн зүйл байхгүй юу? Ер нь бол магадгүй энэ бол тэ олон хүмүүстэй уулзах нэлээгээс явж магадгүй байхгүй юу? Магадгүй одоо чинь бол тэ Монголын аль нэг компани тэ тэрийг хийчлээ гэж бодоход биднүүсийн одоо дунд бол нэг тийм identity үүсэн тэ. Одоо жишээ нь бол Grab гэдэг компани байдаг. Хичнээн Сингапур гэж яддаг ч гэсэн Малайз байхгүй юу? Малайзын бахар халуулсан тэ. Тэгэнгүүт Малайз гэх одоо ингээд tech залуу байлаа гэж бодоход доо grab те гэдэг ойлгоно шүү дээ. Хэнийх байх нь хамаагүй байхгүй. Тэгэнгүүт магадгүй Ant Global, Fibo Cloud те өөр ямарваа нэгэн компани одоо чинь бол те аль нэг нь л болчлаа гэж бодоход буцаагаал экосистемд айгүй хэрэгтэй. Тэгэхээр тэрийг бол одоо чинь бол ингээл ер нь бол ийм хамтарсан хүчээр л нэг хийж үзээл гэдэг л
зүйл дээр одоо манай одоо ханд глоблын залуучууд нэгтцсэн. Тэгээд ерөөсөө тэрийг хараад ер нь бол бүгд ажиллаж байгаа. Гэхдээ бас нэг өдрийн дотор ч одоо 4 5 6 дахь жилдээ ч баг явж гинүү тий. Ингээ баг босвол бүрдүүлээ л тий. Шууд ингээд босгоул юм байл л дээ тий. Баг тий. Тийм баг багаар тэгэл тэр дунд ч бас хүмүүсээ тий одоо дунд нь зарим нь одоо жишээ нь айгу удаад ингээд гараа явчихч боломж байна тий. Тэгэхээр яг хууний тэр нөгөө нэг юу л perseverance тий одоо тэр гүрих гүрих хүч юм аа тий. Одоо нэг юу болчихсон нэг ялна гэсэн яасан бэ? Ялахгүй мөн гэсэн юм шүү дээ тий. Ер нь аха одоо түрүүний таны ярьсан томьёолж байгаа юу гэсэн энгийнээр тайлбарлавал монголчуудын яг ингээд толгоогоор бодож бүтээсэн зүйлийг л хүн худалдаж авч ингэсэн үг шүү дээ. Газар доороо одоо байгаа бэлэн юм дээр мөнгө төлөөгөө биш. Яг толгоо доторх дээр нь мөнгө төлж ийн гэсэн үг. Тэр кейс үүснэ гэсэн үг тийм ээ. Аха. Тийм байна да. За тэгвэл таны медиум дээрх нийтлэл дээр бас би өнөөдөр жоохон эргүүллээ. Цөөн цагт одоо яах вэ гэдэг ковидын үед гарч исэн пост ковидын үед одоо компаниуд ийм юм арга хэмжээ авах хэрэгтэй юм шиг байна гэх нийтлэл гарч исэн. Тэр нь нөгөө 2008 оны хямралтай холбоотой бас нэг ийм зүйл. За тэрийг одоо хоёлоо дахиад одоо энэ дээр яг одоо Монголын компани нөхцөл байдлаар авч одоо хоёлоо жоохон санхүү тал руу одоо орж ийн гэсэн үг. Хэцүү штэ амьдралтай. Ер нь бол тий гадаа ингэж агсч ярьж дээ. Компаниуд одоо яг цөөн цагт яах хэрэгтэй юм бэлээ? Юу буруу хийгээд байна? Яг оо юу одоо бажтинг гэдэг нэг зүйл байгаа тийм. Одоо ер нь бол төсвөө зөв одоо цохох гэх юм уу тийм. Тэгээ энэ зүйл бол одоо стартап болгоны тийм одоо нэг арай нэг different тийм одоо нэг агшин шатанд очих мөчтэй хийж сурах зүйл юм шиг байна. Одоо манай улс ч гэсэн одоо жишээ нь бол төсвөө хийж чадахгүй шүү дээ. Юу гэхээр дандаа тодтохдаг тий. Боёо явцын дунд арай буруу тооцоолсон байна тий. Миний зардал арай их байсан байна. Эсвэл миний орлого арай л өөдрөг төсөөлцсөн байна гэх юм уу тий. Тэгээл тодтохол ингээл яваад байгаа хэрэг. Гэтэ яг хуу стартап төр хоёрын нэг том ялгаа байгаа. Төр бол одоо тий тодтоод янз бүрийн газраас бас зээл аваад тий. Мөнгө нь амжилттай байгаа байхгүй. Төр бол ингээд зардлаа бол амжилттай. Артай, том артай байх гэж гисэн. Ер нь бол тэр бол одоо ингээд үсэл авах байхгүй. Өөр нэмэгдэж байгаа. Тэгтээ мань хүмүүс бол одоо жишээ нь бол тэгэл зардал гаргаад ажиллаа хийгээл авах байхгүй. Аа тэгэнгүүт стартапуудын нэг өөр зүйл байгаа. Тэр бол тэр төсвийг зөв зохион байгуулахгүй бол зур шууд одоо ингээд байхгүй болчих боломжтой тий. Тэгж ийм оо та буруу тооцоолцсон уу? За энийг одоо аваад. За одоо нэг зөв явах гээд үзэж тийм юм зүйл байхгүй шүү дээ. Тэ? Аа тэр хүмүүст тэгж шууд ингээд авчих тийм тодорхой сангууд чалах тэ. Тэгэхээр ерөөсөө л тэр одоо байгаа мөнгөө хамгийн зөв одоо менеж хийх тэ. Аа магадгүй одоо жишээ нь бол ийм цөөн цаг эхэлж гин гэж одоо жишээ нь бол тэ. Тэр компани удирдлага яг бизнес болгонд өөр шүү дээ. Ковидын үед амжилттай илүү сайжирсан компаниуд ч байна тий. Тэгэхээр тэр нөхцөл байдлаа харж байгаа л тэгэл одоо би бизнесээ тэлэх цаг уу тий. Эсвэл одоо илүү жоохон survive mode дээр очих уу гэдэг л тэргээл бодох байх л та. Аа манай Airbus Ventures-ийн хөрөнгө оруулсан нэг стартап байгаа Cookly гэдэг нэртэй. Манай Airbus Ventures-с Nolia Protect Challenge гэдэг тэмцээн зохион байгуулдаг байсан. Одоогийнхоор бол ковидос болоод 2 жил одоо ингээд зогсцсон байгаа. Ер нь бол ийм физикл хийх сонирхолтой боيو те. Гаднаас хөрөнгө оруулагч нар Монгол руу авчираад тэгээ бас нэг ийм экзотик газар хийх сонирхолтой байхгүй. Тэгэнгүүт тэр боломж нь байхгүй болчихвол бас боднос бас шүү дээ. Хэцүү байгаад байгаа. За тэгэнгүүт тэрэн дээр хамгийн анхных дээр нь төрүүлсэн Google гэдэг ийм Тайландд одоо Канад за тэгээд Франц ийм хоёр залуугийн үсгэн байгуулсан стартап байхгүй. Тэр нь ямар стартап гэхээр ийм олон улсын одоо фуди гэдэг те одоо хоолн дуртай хүмүүс гэх юм ааш. За хоолн дуртай тэгсэн мөртлөө давхар аялах сонирхолтой юм хүмүүс байгаа. За фуди travelers гэдэг. Тэнгүү тэр хүмүүс бол ихэнхдээ яадаг вэ гэхээр одоо аялах дуртай. Тэгээд аялангаа тэр одоо улсынхаа authentic тийм хоолтэй кузин тэрийг одоо идэх дуртай. Гэхдээ давхар бас өөрөө хийж сурмаар байдаг. Тэгэнгүү тийм хүмүүс зориулсан платформ байхгүй. Тэгээд
ерөнхийдөө бол дэлхийн одоо ингээд топ тийм тий travel одоо tourism based тийм destination-ууд дээр үнслээд ерөнхийдөө бол тэнд байдаг ийм дотоодын ийм гуанз ресторан тий сквал зүгээр удамчны хоол хийдэг хүмүүстэй ингээд гэрээ хийгээд тэгээ тэр хүмүүс нь өөрсдөө ингээд классуудаа тавьчихдаг байхгүй. За би одоо юу гэдэг тий $57 Бангкокийн төвд одоо ийм паттай гэдэг хоол хийхийг зааж өгнө гэнгүүт одоо олонсын Бангкок нисгэж байгаа хүмүүс бүглээд тэгээд очиод ингээд явдаг. Тэгэнгүүт мань хүмүүс ч одоо 2019 оны сүүлээр те одоо яг ковид эхэлж байгаа үед би бас тэр үед бас ер нь бол тэр артиклыг ер нь бол өөрсдийнхөө хөрөнгө оруулсан стартапууд зөвлөгөө хэлбэрээр эхэлж бэлдчихэд тэгээд бас илүү жоохон олон хүмүүс түгээгээд илүү тийм нийтлэл болгож ирсэн. Тэгэхдээ бол яг олон хүмүүсээс бол би асуусан. Надад бол тийм туршлага байхгүй шүү дээ. Одоо өмнө нэг юм те айгуу том хямралыг таван тулж исэн тийм зүйл байхгүй те. Өмнө SARS болж исэн тэр үед би жоохон хөвгт байсан те. 2008 он бас still young те. Одоо гүн сургуулаа төгсөж исэн хөвгт байсан. Тэгэхээр сайн мэдэхгүй байна. Тэгэнгүүт бас биднээсээ хамтран ажилладаг одоо юм хөрөнгө оруулагч нартай яриад зэрэг яах хэвээр ингэстэй ингэдэг ингэ ярьж исэн. Тэгэнгүүт бол яг ихэнх нь бол те яг ингээд яг тухайн одоо тэр компани айгүй одоо яг ингээд суурн юм туризм фуд те иймэрхүү зүйлүүдээр бол одоо чикэн бүсээ дээр одоо хамгийн сүүлийн хинцэг дээр наваач 50 гэдэг л зөвлөгөө өгч исэн. Тэгээд Google-ийн хинтэй ярьсан. Тэгээд өөртөө ч гэсэн бас тэгж бодож исэн. Тэгээд ерөнхийдөө бол ерөөсөө зүгээр бүх ажилчтайгаа байхгүй болгоод те фаундруудаас босно те. Тэгээд хүмүүстэй бол тодорхой severance буюу байсан мөнгнөөсөө за ингээд good luck bros те. Одоо ямар ч боломж алга. За дараа нь буцаа зэрэгхээр нь бол ол бүтэ тэр үед хайсан шилжүүлсэн биш те. Тэгээд үннийг хэлээд ер нь бол хүмүүсээ суллаад те. Тэгээд давхар манай хүмүүс бүх мерчантуудтайгаа байсан боломжуудыгаа буюу те тухайн үед байсан бүх төлбөрийн төлөлд тусгаал тэгэл за одоо ер нь бол зүгээр өөрөөрөө органикаар явна ямарваа нэгэн зар сурталчилгаа явахгүй ямарваа нэгэн цалин тавихгүй шинэ хөгжүүлэлт явахгүй ерөөсөө зүгээр нүдэ ан гээл тэг яг хоо зүгээр тэр айгуу фан бейс сайта тэгээд яваал хэсэм баг багаар тэгтээ тэр нь бол ерөөсөө тийм зардал нөхөх хэмжээнд биш. Тэгээд сая би бол тэгтээ нөгөөд үлтэйгээ бол за ер нөхтөө юу болж байна дундуур нь онлайн лууд дайрж үцэх үү те одоо онлайнаар cooking class-ууд хийж үцэх үү мэдэхгүй гэдэг. Тэр Airbnb experience гэж байдаг шүү дээ. Тийм. Тэгээ одоо мань хүмүүсийг худалдаж авах сонирхолтой байгаа компаниудын нэг нь одоо Airbnb аахгүй. Жишээ нь. Тэгээ Eatbit гэхэл одоо тийм нөхдөд байгаа. Тэгээд яг уу тэгээд одоо нөхдөдтэй бол ингээл яриалсэн. Тэгээд сая сүүлийн 3 сард яриаг байжсэн мань хүмүүс өнгөрсөн 7 өдөрт холбогдоод за thinks are starting те. Одоо ер нь бол эхэлчлээ. Гэт ингээд харуулсан тэгэнгүүд тэр чинь бол одоо сая сүүлийн 3 сард $50,000 борлуулалт хийцэн буцаагаад багалттай 100,000 хүн одоо тэр нэг юу л ороод cooking class-ын book хийцэн те. Тэгээ айгүй буцаагаад ингээд амд болоод эхэлж байгаа байхгүй. Тэгэхээр яг уу мань хүмүүс бол өөрөөсөө яг юм foodie passionate те яг тэр зүйлтэй. Тэгээд л ер нь бол ингээд stick тэгээд яг уу дундуур нь өөрөөсөө survival mode орчиж байгаа. Тэгээд явсан тэгээд яг уу яг тэр компани хувьд бол те бусад одоо ингээ залуу те стартап хийж байгаа манай энэ залуучууд бол арах зүйл нь бол бас нэг тийм ингээ зөксөөч нь гэдгээс бас айхгүй байх хэрэгтэй юм байл л те те одоо зөксөхоор бол эн чинь дууссан гэсэн үг шүү дээ. Тэгэл тэр чинь бол нэг төлөвлөж байгаагийн л нэг хэсэг байхгүй. Тэгэхээр яг нэг тийм үнэхээр болохгүй бол магадгүй төр те ажиллахгээ тавьж агаад тэгээд нэг арай те өрстөгөөч гэсэн зоохгүй байхгүй. Тэгэхээр нэг тийм хүчлэлчл юмыг ингэж болох гэж оролдох шиг л буруу зүйл байхгүй юм байна л тэ. Тэр кейс дээрээ сайн утсан юм бол. За тэгвэл due diligence гэж нэг ершил одоо яваад өгдөө. Би болохоор нь одоо нэг гим нүглө ухуулна гэж одоо зөв ер нь бол зөв үү тий. Тухайн компанид хөрөнгө оруулалт хийх гэж байгаа бол аа ингэж бүх замлыг нь харах гэдэг шүү дээ. За яг түрүүн pitch-д 10 минутын pitch дээр ярьсан юмнууд нэг үнэн үү тий. Т.
хэрэглэгчийн тоон үнийн юм уу гэж эхнээс нь ахууллаа ягаал. За энэ чинь зээл авч исэн мүү? Урд нь ямар нүгэл үлдэж исэн? Цагдаагийн газар дээр тодорхойлж байдсан шүү дээ. Тэгээ тэрэн дээр яг ингээ хийж хагаад за яг тиймэрхүү экспириенс мэдээж амт глобал дээр үзэндөө байгаа хөөрсөн гэсэн байдаг. Тэгээ эргээд харахад одоо нэг стартапын фаундер хүмүүс чи эхлээ хийж байгаа юм шиг үгүйсэ айгүй хязгаарлагдсан нөхцөлөөр явж байна. За занаатгаа ингээл тгсэйг л аргалаа хайчих гэл тэ дараа нь хөтөлөө шийдгийг л арцаагаал явдаг амар их юм байдаг байхгүй юу. Тэгээ тэр нь ингээд явсаар байгаа нөгөө эргээд нүглэ ухуулангууд гараад ирдэг ядарга болоод тиймэрхүүд одоо түгээмэл тохиолдог тийм кейсүүд байдаг. Тий, одоо яг чиний хэлснээр ихэнх үедээ тэгэл фаундрууд бол тий ихэнхдээ бүтээгдэхүүндээ анхаарч байгаа. Аа тэгэд бүтээгдэхүүн марцсан нь магадгүй маркетинг лөө анхаарч байгаа, борлуулалтлоо анхаарч байгаа тий. Тэгэнгүүт дундуур нь бас нэг чухал зүйлүүд байдаг тий. За compliance гэж байна. Зөнд олон тий одоо юм. Тэр компаниг бас ингээд амд байлгаж идэг. Гэхдээ тэр нь бол магадгүй юм хоёрдогч зүйлүүд байж болно. Тэгээ орхичдаг тий тэр нь бол түгээмэл тэгэл одоо due diligence хийхэд гараад ирдэг. Яг уу тэр нь одоо яг ямар төвшөнд байгаагаас тий одоо due diligence гэдэг юм хийхэд бол одоо магадлан шинжилгээ л байхгүй тий одоо ямар нэгэн байдлаар энэ хүмүүсийн ярьсан зүйл нь байна уу гэж байгаа тий тэгээд бас амлсан зүйлүүд тий манад оюуны өмчнө байгаа гэвэл оюуны өмчнө байна уу гэж шалгана тий а манайх 100 мянган хэрэглэжтэй гэвэл 100 мянган хэрэглэжтэй юу гэвэл гэж ялгаж байгаа. Түүний миний ярьсан кейс бол аудит болоо явчлаа л да тий. Тий. Нэг тэгж амар тийм ялангуяа ийм стартап руу хөрөнгө оруулдаг тий. Хөрөнгө оруулалтын сангууд тийм стратегийн хөрөнгө оруулдаг хүмүүс бол угаасаа л одоо хэцүүг нь мэдчихэл байна. Аа. Ерөөсөө тийм ийм перфект газар руу орж байгаа гэж ерөөсөө тийм төсөлдөг хүмүүс бол яг уу бас магадгүй буруу хөрөнгө оруулагчдаар байж тэ тийм хүмүүстэй ер нь бол анхнаас ажиллаад чирэггүй байж магадгүй байхгүй тэ хит их юм шаардлагагүй зүйл ингээ ухаад тэ одоо аних юм анж ах хэрэгтэй тэгэнгүүт яг уу одоо хамгийн чухал тэ зүйл нь бол тэ одоо integrity буюу тэ одоо юм үнэнч байдал тэ одоо ямарваа нэгэн байдлаар тэр хүмүүс ингээд яг зовсон байж болно. Тэгтээ тэр хүмүүс одоо утлаа ярьцсан уу, улгаа айдсан уу, тэ? Аа ямарваа нэгэн байдлаар тендерийн мөнгө идсэн уу? Тэрийг л шалгаж байгаа хэрэг. Тэр тийм тэ? Энэ хүмүүс зөв хүмүүс уу гэж шалгаж байгаа хэрэг. Тэгээд хөрөнгө оруулагч гэдэг хүн чинь ийм бас түн ш, тэ? Тэгээд ямарваа нэгэн байдлаар нэг ийм хүнтэй оролцолчдаг нөгөөх нь аа явж исэн чинь тэ? Аа одоо цагдаад баригдчихдээ юм уу? Үгүй ээ зөв юм аа хэрэгт оролцолцсон. Тийм. Амар асуудалтай хүмүүс байв л хэвчээ шүү дээ. Аа. Тэр чинь нэр хүндийн эрсдэл гэдэг юм айгүй их ялангуяа энэ том компаниудад байдаг тийм. Аа. Тэгэхээр одоо Google жишээ нэг компанид оролцлоо гэж бодоход нөгөөх нь одоо харт амхтай холбоотой. За харт амх гэдэг нь бүр нэлээд тийм одоо cannabis center биш зүгээр кокаин center тийм. Одоо хүний наймаатай холбоотой ч юм уу. Аа. Тим компани байлаа гэж бодоход одоо жишээ нь бол тийм Google жишээ нь бол хичнээн тэр компани бүр супер бүтээгдэхүүнтэй байгаад магадгүй тэр компанитай холбогдох нь аа өөрсдийнх нь нэр хүндийн хувьд бол амар байхгүй тий. Тэгээ Google л гэж ярьж шүү дээ тий. Тэр компани гэж хинж таахгүй. Тэгэхээр яг зүгээр team ухраас энэ томчууд тий манай технологийн томчууд тэгээд ерөнхийдөө энэ хөрөнгө оруулагч нар бас тийм нэр хүндийн эрсдэл гэдэг зүйлийг чухалчилдаг учраас бас нэлээд сайн ухаад байдаг. Тэгээд бас юм зөндөө олон асуумж асуугаад байдаг. Аа тэднээс нь бас тодорхойгүй юмнууд байдаг хөөхгүй. Зарим тохиолдолд ингээд нэг ойлгомжгүй те. Ийм хувийн данс маслуу юм орцсон юм шиг те. Тухайн үедээ бол аргагүй л кейс байж болт те. Тэгээд тэрийг л зөв тайлбарлаж асуудалгүй. Тэгэхээр нэг тийм red flag буюу ерөөсөө л тэр хүмүүстэй ажиллаж болохгүй тийм нэг юм улаан нарцгод байгаа хөөхгүй те. Аа болороо манахаа ингээд ингэдэг. Тэгэхээр тэрийг л байлгаж болохгүй. А бусдаар бол тэгээд зайлшгүй хөрөнгө оруулалт давна гэд компани эхнээс нь цэвэрлээд авах шаардлагагүй. Тэгэхээр нэг гоё зүйл нь болохоор эхний хөрөнгө оруулалт авна гэл нэг юм дүүл эжэнс орж ирэнгүүт тэр чин бас ингээд үнгүү тэр компанич гоё судлаад те одоо танайхын иймэрхүү асуудалтай гэдэг гоё бичээд өгчдөг байхгүй. Тэрийг нэг авчаад ингээд сайхан цэвэрлчих бас болно л та. Тэгэхгүй өөртөө тэрийг хайгаад явна. Тийм. Тэгээ нэг тийгэж айхтар хувь фаундрууд өөрсдийнхөө бие авчиж байгаа байдлыг бүр ингээд
жижиг төвсөнд ярих юм бол л одоо тийм болохгүй шүү дээ. Би явж явж байгаа байдал, имиж талдаа бас чухал юм байна. Ер нь бол тийм тэгтээ яхав тэгэл тухайн хүнээсээ л амаалалтаа тэгэл бүр л амар л одоо тий одоо амар л биш бол тий тий одоо жишээ нь бол юу гэдэг юм одоо ялангуяа одоо жишээ нь бол тэр тендер дээр тий болсон явдлаад шүү дээ тий одоо founder CEO бас нөө ажлын байрны бэлгийн дарамт тий асуудал олбогдчихдаг тий тэр мэр чинь бол асуудал байхгүй тий аа зүгээр бие авч явахта хамаагүй сайхан тий хээгүү пиу уулуучдаг тий хараавал хараачдаг а тамхи тоол татвал татчихдаг тийм юм байла гэж бодоход тэр хүннийх нь тэр одоо юу нь бол асуудалгүй шүү дээ хүний байгаа байдал тийм байгаа байдал одоо бүхэн нэг юм хэвэнд байгаад тах шаардлагагүй тийм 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 а гол нь тэр нэг юм олноро хүлэн зөвшөөрөгдөгөө тийм нэг юм асуудлууд байгаа шүү дээ тийм одоо тэр бэлгийн дарамт скол юм хүсийн ялгуурлал одоо я арс өнгөний ялгуурлал ч юм уу тиймэрхүү зөвлөл асуудал аа тэгээ бас устар бас жоохон юм байдаг тий. Аа. Одоо амар нуувд бол айгуутсан шүү дээ. Тийм ээ тий. За тэгвэл хөрөнгө оруулагч талаасаа одоо ярьж үзье. Сайн хөрөнгө оруулагчийг юу яаж таних вэ? Ялах вэ? Аа. За нэг залуучууд нэг хүмүүст ингээл ах гарч ирэлээ. Тэгээ тэр ахыг л таних гээд шүү дээ. Тий одоо яг хуу нэг тийм энийг бас би хинээс айгүй их сурж ирсэн. Юу Techstar-ын Око те. Нас старт гэдэг. Компани бас үүсгэн байгуулагчтай нэг нь. Тэгэнгүүт Око бол яг хөө тэгжилдэглээс юм л да. Give first те. Одоо эхлээд өг гэдэг те. Тэгэ трийг нь бол яг хөө миний ойлгож байгаагаар бол бас нэлийн Techstar одоо цөөртэй тийм одоо mentality гэх юм уу те. Тэр ч одоо Boulder гэдэг одоо тэр Америкийн тэр нэг бас экосистемээс гарч ирсэн accelerator тэгэнгүүт яг хөө тэр хөрөнгө оруулагч гэдэг хүн маань ингээд эхлээд нэг юм ингээд шаардаад байдаг бол бас сонирхол юм хэлээ л дээ тэ одоо яг хөө ингээд pitch хийдэг тэ тэгээд тэрнэр нь бас одоо зүгээр ингээд нэг зөвлөгөө өгчдөг тэ магадгүй та дараа болоог байнаа тэ гэхдээ энэ нэг ингээ анхаараа эн чин зөв шүү тэ ингэж бол зөв магадгүй нэг илүү фокуслж байгаа бүтээгдэхүүнд илүү анхаарч юм уу тэ тийм зөвлөгөө ч юм бол яг тухайн үедээ нэг жоохон дургуурмаар байж болно гэхдээ магадгүй тэр чин бол одоо амгийн зөв хөрөнгө оруулагч байж магадгүй байхгүй буюу ингээ туслах гэж оролцож байгаа байхгүй тэр хүмүүст одоо зөв замаар нь явах тэ тэгэхгүй бас зүгээр нөгөө нэг тэ магадгүй зүгээр шууд ингэж сонсонгуудаа эхлээд мөнгө яриад эхэлдэг тий. Тэгээд таад болог байна. Тийм учраас би 50% нь авчээ. Тэгээд яг хөө явж хагаад тий болгоо штэ гэдэг тийм хүмүүс бас ивүү тий. Скол одоо хүмүүсийг яг өөрсдийнхөө нэг хэвэнд оруулах гэдэг хүмүүс айгүй ивүү гэж болно боё тий. Энэ л одоо миний одоо бодож байгаа одоо энэ зам л тий. Таад энүүгээр л явах хэвээр таад муу явж байгаа яг энүүгээр л яв гэдэг ингээд байдаг ч юм бол тийм зөвлөгөө гэхээсээ илүү нэг юм туршилтын тий туулаанууд өөрийнхөө юм онл ч юм уу тийм юм л бас ингээд чиг гэдэг байдаг ч бас боломж байж магадгүй байхгүй тий тэгэд яг хөө зүгээр тийм байдлаар ингээд зөндөл олон өнгөөр олгч нар байгаа тэгэд ингээд ямарваа нэгэн байдлаар өөрийнхөө үзэл бодлыг тулгаж байгаа тэ ямар нэгэн байдлаар компани ч муулж гаад их хувь эзэмшгийг оролдож байгаа тэ ямар нэгэн байдлаар хийж байгаа юм чинь хүлэн зөвшөөрөхгүй тэ яг тэр одоо гоё хөрхийг зорж байгаа зорилго чинь одоо нэг тийм тоохгүй мөртлөө энэ мөнгө олж магадгүй юм байна гэд орж байгаа хүмүүс ч юм уу тэ тэгээд богино хугацааны ашиг асууж байгаа хүмүүс тэ буюу жилийн дараа хэд болох юм тэ 2 жилийн дараа хэд болчих юм гэдэг иймэрхүү амлалт асууж байгаа хүмүүс тэгэл ер нь жоохон асуудалтай хүмүүс гэсэн үг л тэ яг зүгээр фаундер талаасаа шүү дээ мэдээж тэр хүмүүс чинь өөртөө бас одоо бизнес хийж байгаа хүмүүс эсвэл тодорхой хэмжээнд өөрсдийнхөө одоо хөрөнгийг үдэрдэж байгаа хүмүүс ашигтай юм хүмүүс нь тэгтээ яг зүгээр тэр фаундер
тэр үүсгэн байгуулагч тэр ялангуяа юм залуу үүсгэн байгуулагч нарт бол энийг бодохгүй бол мэдээж тэр хүмүүс чинь зөндөөдлөнд туршлахтаа тэгэл сайхан өөртөгөндөө ашигтай байдлаар л шүү дээ. Тийм ээ. Нөгөө талаасаа бас залуучууд одоо нэг их сургууль төгссөн нэг 3 8 нэг юм хийлээ хийчихсэн нэг офс офс дээр сууч ороож штэ нэг MacBook аваа тавьчих ороод инвестмент хөрөнгө оруулах хэрэгтэй. Тэнгүүд мөнгө үгий гэсэн болгонтэй нь бас болгоомжтой харьцаарай л гэсэн үг юм ба штэ санаа нь тий. Яг түрүүний фильтр бол бас нөгөө талд нь би нэг зүйл бас яг дуртыг үсэж байгаа нь тэр инвесторийн цаана бас ямар экосистем байна. Заавал нөө мөнгө биш яг стратегийн талаас ямар бенефит авдал бид гуравт үзүүлэх юм бэ гэдэг талаас тэрийг бас анхаарах хэрэгтэй баг тий. Тийм тэгэл яг хөө тий. Тэр бол тэгэл одоо given зайшгүй шаардлагатай. Зайшгүй шаардлагатай тий. Тэгэхээр тэр одоо тэр нөгөө төгрөг бол одоо хоёр дахь асуудал ч биш магадгүй тий. Аа. Тэгээ тийм одоо экосистемтэй хөрөнгө оруулах нь хэцүү хэрэг л та. Аа. Тийм ээ. За тэгвэл таны бас нэг одоо ам дамжсан яриа гэдэг юм уу? Компаний бүтцийг их одоо гоё гаргаж өгдөг гэж одоо сонссон байгаад байгаа. Айгүй цэгцтэй гэдэг юм уу одоо. Тэгэнгүүт бид нар ингээд хард гаднаас харж байгаа Ant Global гэдэг компани байгуулж дотроо бол бас маш олон бүтцтэй болоо да гэж бодож байна л да. Таамаглаж байна л да. Би ажил хөдөлмж мэдгүй. Гэхдээ мэдээж одоо яг бизнес болоо бусад ингээд цааш дэвгжил нөө төрөүний ярьсан одоо алс хитийн зорилго руу хүрэхийн тулд одоо legally бүтцэн юм байх хэрэгтэй байт юм байна гэдэг ч юм тий. Ер нь яагаад одоо нэгж бүтцэд ингээд оруулах шаардлага үүсдэг юм. Одоо би амар ерөнхий асуучлаа гэхдээ тийм тэр яг хуу тухайн компани хэрэгцээний самаараад нэлээд өөр өөр байдаг. За одоо хамгийн энгийн бүтц бол тийм одоо ийм protective тийм одоо ийм хамгаалалтын бүтцүүд гэдэг багхай. За тэр нь ямар байж болох вэ гэхээр за бүх юмаа нэг газар овоолдог компаниуд байгаа тийм. За оюуны өмчн нэг газар байдаг. Бүх ажилчдын нэг газар байдаг. За юу нэг газраа байдаг одоо гэрээ хийдэг тий одоо үйлчлүүлэгчтэй гэрээлдэг газар нэг газраа байдаг технологи хөгжүүлэлт нь тэрээс нэг л компанитайгаа тийм стартап байхгүй тэгэнгүүт ямар эрсдэл байгаа гэхээр за тэр компани хамгийн үндсэндээ зүйл нь оюуны өмч нь тий за тэгэнгүүт тэр оюуны өмч ямар одоо тохиолдолд эрсдэлд орох вэ гэхээр тэр оюуны өмч чих хэнийг аваад худалдан борлуулах гэдэг шүү дээ. Тэр ямар тохиолдолд үүсэх вэ гэхээр компани төлбөрийн чадваргүй болоод компанид одоо мөнгө зээлсэн юм уу, компаниас мөнгө авах хэвээр хүн одоо дампуурлын хэрэг үүсгээд за тэгээд тэр компани одоо дампуурлаа гэж бод. Тэгэнгүүт бол за тэр дампуурлын одоо хэргийг нь одоо тэрийч одоо liquidator гэдэг те одоо Монголд одоо юу гэдэг юм боло татан болох комисс гэх юм аа. За тэр нөхдүүд нь бол тэр оюуны өмч нь өнлөө худалдан борлуулад тий. Аа тэгээд компанид байгаа бүх одоо хөрөнгөдийн цуглуулж байгаа л бүх одоо зээлдэгч хөрөнгө оруулагч энэ төргээд тэр одоо хүмүүс ингээд одоо нэг юм юу гэдэг юм priority гэдэг юм дараалт дэс дараалын дагуу. Тэрний дагуу ингээд өгчөж байгаа байхгүй. Тэгэнгүүт одоо яг хөө трийг одоо жишээ нь бол одоо хүн болгоносгүй шүү дээ. За жишээ нь бол ажилчтайгаа нэг газар одоо жишээ нь бол ингээд цуглуулж чаар одоо Монголд бол нийгмийн дадлагын шимтгэл хамгийн орлогын татвар гэдэг одоо суудагдаг татвараа дэж штт албан хүчээр тийм за тэгэнгүүт тэрнээс олж их компаниуд өрөнд орж байгаа тийм за тэгээ хэрэг биштэл тэрийг одоо татан болох штт тийм тэгэхээр хоёуны өмчтөг хамт яваад байгаа юм да тийм тэгэхээр яг хуу ихэнх тохиолдолд бол тэр хоёуны өмчийг бас ер нь бол өөр компанид байлгаад чи ямарваа нэгэн ажилтан байдгүй тэнд ямарваа нэгэн гэрээ байгуулдаггүй буюу хин нэгэнтэй гэрээ байгуулна гэдэг чинь тэр хүнний өмнө хариуцлага хүлээх нь гэсэн үг шүү дээ. Асуудал үүсвэл. Тийм. Тэгэхээр тэрийг бас ингээд тустай байлгачдаг тий. Аа, ер нь бол одоо ийм компани гэдэг чинь нэг ийм одоо юу хэмэ? Компани гэдэг чинь зүгээр байх ёстой болоод байгаад одоо байгаад байгаа юм биш байхгүй тий. Хувьцаа гэдэг юм ер нь ягаад ямар очиртай юм тий. Эднээс чинь бол одоо ер нь бол ингээд ийм бизнес хийдэг хүмүүсийн тодорхой хэмжээнд эрсдлийг нь тэг буюу хуу хөнийх нэрслэгийг нь бууруулахын тулд байгаа зүйл байна укгүй. Буюу одоо чип 2 за 10,000 доллар тийшгээ хийгээд тэгээд 20,000 төгрөгийн одоо долларын одоо 4 санта буюу өөрөнгөтэй юм компани байлгаж бодлоо шүү дээ. Тэгэнгүүт чип 2 нэг хүнд гэрээ одоо хий гэж бодъё. Одоо юу гэдэг нь те.
бүтээр подкастын програм хангамж та над нийлүүлнэ гэд. Тэгсэн чинь нөгөөх нь бол дэлхийн амар алдартай подкастын нөхөр. Тэгээ нэг удаа яасан чинь зөвхөн паблик шейм боллоо гэж хэлдэл тээ. За тэгээ бүтээр шүүхтнэ гэд. Тэгэнгүүт тэр компанийн шүүхтгэр бол тэр хүний одоо гаргаж авч чадах мөнгө $20,000 л байхгүй. Чип дээр хувийн хөрөнгө буюу чип дээр нэр байр сав машин тээ. Байж болох тэр хөрөнгөд л орохгүй гэсэн. Тэгэхээр тийм шаф багхгүй боё юм нэг юм. Одоо corporate will гэж хэлдэг одоо ийм хамгаалалтын юм бүтц байхгүй. Аха. За тэгэнгүүт чип та ер хэрвээ хуваараа тэр хүнтэй хийсэн бол одоо тэр хүн одоо чип дээр бүх хөрөнгийг л зарж борлуулалттай гэсэн үг байхгүй. За тэгэнгүүт тэр компани стартапын хувьд нөгөө үнтэй чинь ингээ хийждэг нөгөө ойны өмч маань амт явчин байгаа хэдэн зүйлсэн мөнгө маань амт явчин байж болох бүх юм ал тэр стартап алдах байхгүй. Тэгэхээр яг тэр бүтцийг хийхэд бол одоо ойны өмч хадгалдаг компанийн нэг газар тавиад тэр бүр ерөөсөнд ямар ч гэрээ хийдгүү ямар ч ажилтаа амтгүй зүгээр л байж л байдаг. Тэгээд нэг оперейтинг компани гэдэг үйл ажиллагаа явуулдаг тэр бүрэ гэрээддэг тэр бүрэ яадаг тий. Тэрийгэ одоо хэрэг биштүүл тэгэл тэр нь одоо ялтчихгүй л дампуур л та. Тэгтээ next operating company ч үл. Тэгэхээр legally одоо хуулийн хувьд эрсдлүүдээсээ бас ингээд хамгаалж яах гэсэн нэг тиймэрхүү тактикууд байдаг. Тэрийг л одоо хэрэгжүүлдэг гэсэн үг. Тийм. Одоо юм structuring буюу юм бүтцэд оруулна гэдэг чинь нэг юм зорилгоор л хийгээд байгаа байхгүй. Тэр нь юм хамгаалах байж болно. SQL худалдах байж болно. Тэлэгч юм уу? Тийм одоо худалдах тохиолдолд бол жишээ нь бол ингэж болно шүү дээ. За манайх дөрвөн бүтээгдэхүүнтэй. Тэгээд чип дээрийн зорилго ерөөс нэг нэгэн зарчиг гэж бодъё л та тийм. Тэгэнгүүт ideally тэрийг зархад амархан болохын тулд ингээд дөрвөн өөр компани дээр дөрвөн өөр бүтээгдэхүүн тавьчих болох байхгүй. Тэгээд нэг өдөр зарах гэвэл тэр компанийн л зарчин. Тэгээд тэр бүтээгдэхүүн тэр компантайгаа явчихна. Ажилчид нь бас хамт явж болно. Тэгэхгүйгээр нэг компани дээр дөрвөн бүтээгдэхүүнээ тавьчлаа гэж бодоход бүтээгдэхүүн гэдэг чинь одоо зархад бас хэцүү шттэ. Тэгэхээр нэг оюуны өмчнийг шилжүүлэх юм процесс болох ч юм уу. Тэгээд тэрний тэр бүтээгдэхүүнтэй дагаж ирж байгаа гэрээнүүд байгаа, хэрэглэгч нар байгаа. Яаж тэрийг зарах уу гэхээр бас ингээл айгүй бичих цаас. Тэгээл айгүй тийм удаан процесс болчихно. Тэгэхээр яг уу тийм бас бүтц байж болно. За, SQL зүгээр нэг шин төсөл хийе гэж бодъё л та. Тэгээ хоёул дөрвөн бүтээгдэхүүнтэй дөрвөлээ ашигтай нүд ажгүй явж байгаа. Тэгээ хоёул нэг шин блокчейн прожект хийе гэж бодъё л та. Хоёул нөгөө дөрвөд ороо хийчихэнгүүд нөгөө блокчейн прожект чинь хоёул нөгөө мэдхгүй юм аа чигээд бүр фейлдэд те. Ултмент фейл болоод бах ууранд орчлоо гэж бодоход нөгөө дөрвийг чинь нэг нэгэнд ор хийчихэр нөгөө төгтөг хамт байхгүй болчих шүү дээ. Тэгэхээр нэг юм шин компани үүсгэж чаад тэргүүрээ турч үзээд тэгээд тэр нь одоо жишээ нь амжилтгүй болчвол тэргээл татам болгочихдаг байхгүй. Тийм ээ. Амжилтгүй боллоо гэл. Тэгээд тэр нь бол одоо нөгөөдөлтэйг нь нөлөөлөхгүй те. Тэгэхээр яг тийм байдлуудаар л одоо ингээл зөндөө олон юм юунууд байгаа л та одоо бүтцэд оруулдаг те. Аа. Тийм дөрлгөөсөө хамаарат зөндөө олон юмнууд байгаа. Тэгэхээр тийм одоо юу юм да те. Шаардлагаар. Тийм шаардлагаар. Улс олон нийт гэдэг яг хуулийн фреймворк гэж одоо платформ одоо өөрөө орчин гэж ярина тий уус болгоно тэрэн дээр тулгуур бас өөр өөрөөр л бууж ирэх бах тий гэхдээ яг хөө зөвхөн компани тухай байл бол одоо дэлхийн даяар бол нэлээд universal та тэр ерөнхий манайх бол жишээ нь бол Америкийн тий Германы им хуулиуд дээр үндэслэсэн им компани байлтай байхгүй тий одоо corporate governance гэдэг нь гарнууд тэг Сингапурчтай ч гэсэн нэг төстэй ч юм шиг. Тэгтээ компани болгонд одоо улс болгонд нэг тийм тустай нэг юм өрмөц зүйлүүд байгаа. Тэгтээ тэр нь бол юм бүтцэд бол нөлөөлөх гэж байна. Тийм ээ тий. За тэгвэл яг өөрсдийн жишээн дээр бас дахиад нэг менторшип одоо авъя л гэж бодож байна. Манайх одоо яг бүтцийн хувьд одоо ингээд аваад үзэнгүүт чинь ялцчгүй ингээд стартап чинь ингээд амжирахын тулд халтур одоо хастл хийж байгаа байхгүй юу? Одоо нуухгүй ярьж байгаа ма тэр. Тэнгүүт нөгөө хэд чим бол ямар шаардлагаар үүсэж ирэхлээр мэдээж одоо яг стартапын анхны санааг бөөнөрөө хийгээд ер нь шууд амжиллалоо мөнгө олоод ингэж яваад байгаа гэж бол байхгүй. Ер нь бол Монголд бол бүр даа ялангуяа их зүг тэр. Тэгээд нөгөө хүмүүс чинь ингээл яг тодорхой ингээд чаленж нэг гүйцээд ирэнгүүт яг бодит ажиллаж байгаа инженер одоо залуучууд гэдэг юм уу
ингээд нэг илүү юм өгсөн шүү дээ. Ер нь угаас ур чадвар нь угаасаа л дээшлээд байгаа юм чинь тэрүүд яг л тохирсон одоо хангамжийг өгөхгүй бол өөр компани мэдээж алтан одоо зөв юм шнэ. Тэнгүүт ингээд ялцчихгүй хаастал одоо халтуурны ажил руу орж байгаа. За тэгээ бодоод байсан чинь ингээд хаастлаа хийж байгаа. За консалтинг одоо хийж байгаа. Тэгснээ ингээд сургалтууд бас ингээд хийж байгаа. Тэгснээ олон нийт чигэс ингээд community ажлууд одоо бас ингээд хийж байгаа. Тэгснээ мэдээж өөртөө бас үндсэн бүтээгдэхүүн хөгжүүлээд юм. Айгүй олон юм ингээд явж байгаа юм л да. Яг энэ тийм ингээд value ингээд бүтээж ин л гэж одоо бодож байна. Тэнгүүт яг энэ дээр чинь legal одоо structure одоо бүтцүү өөрчлөлт танд одоо шууд mentorship өгвөл одоо ингүүл зүгээр юм шүү гэдэг юм. Аха. Яг одоо халтуурууд бол жишээ нь өөр компаниар явахгүй бол болохгүй. Тэ. Яг оо халтуур гэдэл одоо нэг ийм үйлчлэгний гэрэл байгуулж нэг юм шүү дээ. Нэг хүнд нэг юм нэг бүтээгдэхүүнээ хийхтэн хийж өгнө гэсэн үг. Аа тэгэнгүүт ихэнхдээ одоо ялангуяа технологийн бүтээгдэхүүн ч юм бол maintenance support хэрэгтэй тэ. Тэгэхээр тэр нь яах вэ? За тэгээд тэр бүтээгдэхүүнээс болж ер нь бол асуудал үүсвэл хин дээр ирэх үлээ тэ. Аа тэгэд Fibo гэдэг компани дээр ирвэл магадгүй өрсөлдөлттэй байж магадгүй тэ. Аа таад бол яг тэр тэр зүйлийг хийхтэй тэ. Яг ямар төвшөнд хийж байгаа гэдгийг бас аюу сайн бодох хэрэгтэй байх л та тэ. Одоо support-ыг нь биднээс хариуцахгүй. Тэгээд энэ бүтээгдэхүүн бол яг энэ байгаа байдлаараа буюу нөгөө хүний одоо нэг юм acceptance test хийлээ гэж бодлоо л та тэ. Ямар нэгэн байдлаар ингээд launch хийхэд болт а таад ингээд нэг юм criteria тавьж байгаа environment үс гэдэг ингээд хоорондоо тест хийж байгаа. За энэ ер нь бол болчихжээ гэдэг хүлээгээд авлаа гэж бодоход тэрнээс хойш хариуцлага байхгүй ч гэдэг юм уу тэ. Тэгээд тэр гэрээг яаж хийхээс хамаарат аль компаниар хийх вэ гэдэг нь байж магадгүй. Аа магадгүй тэр нь одоо ингээд ongoing буюу тэ ингээд байн үргэлжлээд байхаар бол магадгүй юм тусдаа компани байжсэн ч зүгээр байж магадгүй байхгүй. Аа яг юм үнцэн бүтээгдэхүүнтэй компани лугаал гэрээ хийгээд чинь ерөөхдөө бол таад лу одоо нэг асуудал үүсээд орж ирэхэд бол бусад бүх бизнесүүд л жоон орч чадна л гэсэн үг байхгүй. Тэр гэрээлсэн компани дотор байгаа бүх бизнесүүд л тийм. Тэгэхээр тэрийг бас айгуу сайн бодох хэрэгтэй баг. Аа одоо яг юм community ажил гэхээр мэдээж тэр чинь бол одоо компани одоо CSR гэх юм уу те одоо corporate social responsibility те тэгж хэлэх үү эсвэл зүгээр одоо ер нь бол зүгээр нийгмийн одоо нийгэмдээ буюу те одоо энэ ялангуяа энэ ecosystemтэй одоо урт хэмжээтэй зүйл хийвэл магадгүй Fibo-гоор явчихвэл илүү тэр брендинг талдаа илүү чухал байж магадгүй шүү дээ. Тэрэн дээр бол ямар нэгэн хариуцлага байхгүй юм чи. Тэр бол нэг компани таараа явж яхад болно. А ер нь бол тийм хариуцлагатай зүйл байвал тэрийг л бид нар яг энэ өөрсдийнхөө тий Fibo гэдэг компаниараа энэ хариуцлагыг үүрэх үгүй юу гэдэг зүйл байгаа байхгүй. А тэгээд нөгөө талдаа бас тэр үйлчлэгээ авч байгаа хүмүүс ч аа бид нэс хүм Fibo тонл гэрэ энэ яагаад вэ гэхээр тий бид нар энэ компанийг чадварлаг чанартай бүтээгдэхүүн авчир чадна гэж итгэж байгаа учраас энэ компанитай хийнэ гэдэг ингээд таардаг тий. Тэгэхээр бас тэрнээс бас нэлээх юм шалтгаална л та тий. Бас тийг бас нөгөө талаас тэгж болох юм гэдэггүй. Манай та энтэй нэгчгээ тэгж болохгүй байж тохиол гарна тий. Тийм тэгнэ. Аха. Тий. Яа. За тэгвэл хоёлаа яг бодит CAD кейс дээр хөрөнгө оруулалт руугаа хоёлаа эргээд оръё. Гурван компани одоо ширэн дээр байгаа. Одоо хоёлаа энийг сонгож одоо инвестинг хоёлын нэг подкастын програм нэгэн гайг болц хоёлаа нэг за нэг жоохон мөнгөтэй болцсон. Тэгээд эргээд инвестор болчлоо гэж одоо. Гурван компани манай ширэн дээр. Нэг нь болохоор нь за нилээ одоо удаан ингэж явцсан. Гэтэл нэг төвшөндөө ингэж удаан ингэж ажилдсан. Тэгээ санаа нь одоо муу байсан юм уу мэдэхгүй. Ямар ч юм ингэж өсөлт үзүүлдэггүй нэг юм. Гэтэл тууштай явцсан компаниуд дээ чи тээ. Санаандаа хайртай. Тийм нэг одоо компани байна. Аа нөгөөх нь бол хоёр дахь нь бол заавал ингэж ячи нэг нилээ одоо execution сайттай одоо гүйцэтгэл сайттай. Тэгээд багт нь бол одоо influencer одоо хүмүүс одоо байна. А гэтэл санаагаа бол ерөөсөй хэлэхгүй байгаа. Аа. За гурав дахь нь бол гуртын болохоор нь за нилэн одоо санаа нь бол гайгүй. Ер нь бол одоо бит хоёрын нилэн одоо нэг фэн гэдэг одоо нилэн шүтдэг тийм санаа. Энд одоо ер нь зөв хийвэл ингээ алнаа гэж боддог санаа байхгүй. Тэгтээ одоо фаундерууд нь жоохон бүтлгүүч гэдэг юм уу те. Execution жоохон тааруу байна. Ингээд гурван компани байна. Алийг нь сонгох вэ? Би бол одоо нөгөө фаундер сайттай, гүцэтгэл сайттай компанилон л
дайрна л гэж бодчих. Хоёр дахь нь. Чи бит хоёр одоо жишээ нь бол ялангуяа 3 дахь дээр нь айдиаг нь одоо энэ бол ална гэдээ одоо ингээд ботцсон байлаа гэж бодлоо л тээ. Тэгэнгүүт тэр founder сайтай тээ одоо нэлээд юм туршлагатай гүйцэтгэл нь айгүй өрхөн тээ. Тэр нөхдөд лөө жишээ нь бол орчвол магадгүй тээ явцын дунд одоо нөхцөл байдал өөрчлөгдөж магадгүй байхгүй тээ. Тэгээд магадгүй арай өөр зүйл хийгээд одоо ороод ирж болно. Тэгэхээр ер нь бол энэ чинь нэг юм харилцаа үүсгэж байгаа байхгүй юм тий. Одоо ер нь бол одоо ингээ прос болж байгаа байхгүй тий. Сквал одоо тий. Ахтус болж байна гэсэн үг шүү дээ. Андууд болж байгаа. Тэгэхээр ер нь бол тэр хүмүүстэйгээ одоо ингээ урт хугацаанд ажиллахын тулд мэдээж тэр хүмүүс нь тий яг өөрийнх нь одоо хүлэн зөвшөөрөх үүс туршлагатай бодолтой тий хандлагатай тийм хүмүүс байвал ажиллахад аюу амрал юм байл л тий тий а тэгэхгүй бас ингээд яг юм ин ойлгохгүй тий ингээд ярингууд нь одоос нь яг юу хэлээд байна гэдэг ингээд байвал нөгөө ингээд уур хүрээд тий тэгэл юм чи явахгүй л байхгүй тий тэгээд нэг ийм сургалтын байгуулах шиг болчихог байхгүй аа тийм ээ за тэгвэл одоо хоёул компаниас хоёул орлого авъя ер нь одоо амдрин штэ одоо Фаундер хүмүүс ер нь яаж одоо орлогчдын цалин авдаг за шэйр авдаг нөө ноогдлаа шиг энэ гэж ер нь бид ер нь за Монголд нэг жишээ яриад олон гадаадд одоо тэ гадаад ямар хуу жишээ бас байд юм бол за Монголд бол яг хөө би цөөхөн хэдэн л компани мэдэн л тэ тэгээд яг хөө мэдээж бүгд бол цалин авч байгаа тэ аа тэгээд бас тодорхой хэмжээнд бол амжилт гаргасныхаа дараа цалингаа нэмэгдүүлээд тэ тэгээд бас зарим тохиолдолд бол одоо ингээд гүйцэтгэх удирдлагынх нь тий багтны ажиллаж байгаа фаундрууд маань бол яатсан байж болно. Бас нэг юм гүйцэтгэлийн тарагтууд тавьж байгаад тий. Тэгээд тэрэндээ биелүүлвэл туцаас нь бонус тий урамшууллын систем тавьсан ч байж болно. Тэр яг нэг тиймэрхүү зүйлүүдний бас нэлээд түгээмэл байж магадгүй. Гадна юугаараа өөр байна вэ гэхээр ер нь бол юун дээр бас нэлээ том зүйлүүд байгаа. Нөгөө ESOP буюу одоо нэмж одоо хувьцаагаар одоо урамшуулах урамшууллын системүүд нэлээ том байгаад байгаа. Тэр нь ямар учиртай байх гэхээр нөгөө компанийг үзтгэл сайн байвал хувьцааны өнөөс нь тэгээд ideally нөгөө хүн чинь нэг юм апсайт та болоод байгаа байхгүй буюу та би айгүй сайн үзтгэл магадгүй тухайн үеийн ханшаар 100 сая доллар надад ингээ өгсөн байсан чи тэр нь магадгүй 10 сая тий 100 сая ч болчих боломжтой байхгүй. Тэгэхээр нөгөө нэг яг ийм зүгээр л цалин зүгээр л бонус бол бас тэр фаундер хүмүүсийн тэгэл нэг хүсэтэдэг зүйл биш л байх л та. Тэгээд яг уу Монголд бол тэр ESOP-оор ажилладаг газрууд бас цөөхөн л байгаа хэ тий. Ant Global бол өөрөө ESOP плантай тий. Тэгээд ажилчтай одоо тэрийг одоо жишээ нь бол тодорхой шаардлагууд тавиад одоо ингээд өгөх боломжтой байдаг. Яг гоо биднес одоо Series A гэдэг зүйлийг бас хийгээд үтсчлээ. Тэгээ Монголд бас нэлээд хамгийн анхных нь болох шиг боллоо. Яг энэ зүгээр стартап гэдэг утгаараа тий. Тэгэхээр яг гоо тэр мэрийг ингээд харангууд бол ер нь бол одоо ингээд цалин гэдэг зүйл бол фаундеруудад бол тэгэл ер нь бол тий одоо юм нормалны энэ зүйл юм шиг байна. Гэхдээ тэр ESOP гэдэг зүйл бол магадгүй илүү инсентив өгөх боломжтой байх. Яг одоо юм хувьцаагаа зараад тэгээд ингээд мөнгөтэй болсон юм фаундрууд бол айгүй цөөхөн л байна. Монголд тий. Тэрийг ингээд авчихаар ялангуяа юм фаундруудын хувьцааг авахар энэ жоохон бас эрсдэлтэй л дээ тий. Одоо жишээ нь бол за хоёла жишээ нь бол нэг хоёлын компани амжилттай болсон хоёлын хөрөнгө оруулалт гэдэг ингээд бодонгууд ялангуяа нөгөө түрүүний хэлсэн шүү дээ нэг стартапыг 50% нь авчлаа гэж бодоход магадгүй нөгөө хүн чинь нэг явсараад 10-10% болоод тэгээд ингээд тооцоод үзсэн чинь нэх мөнгө олохгүй юм биш юм шиг санагдангууд хаяа явчих болох байхгүй хаяад явчвал хоёлаа тэр компани 20% нэмсэмшэд юу их хүлээ те хоёлаа ороод тэр компаниг ажилуулахгүй те тэр босод хөрөнгө оруулагч нар нийлээд нэг хүн тавьчихдаг нөгөө хүн нь яг тэр үүсгэсэн хүн шиг бодож сэтгэж ажиллах уу те тэгээд
founder CEO тэгээд зүгээр ингээд CEO хоёрын хооронд бас зөндө олон ялгаа байгаа тий. Тэгээд ялангуяа нэг дотоодосоо босоогүй CEO байвал бүр амар асуудалтай байж магадгүй. Тий. Зүгээр одоо founder нь хаяа явцсан тэгээд нэг CEO тавьчихдаг тэгэхээр бүр амар асуудал үүсэж магадгүй. Аа тэгтээ зүгээр organically одоо бас тий. Дотоосоо одоо chip2-ийн компани тий. Ахны ажилтан явсан анхны супер ажилтан ургасаа чипт хоёр бас тий. За одоо хоёлаа илүү хөрөнгө оруулалт руу анхаарах гэдэг ингээд явж яхад анхны тэр бүх юм ин мэдж байгаа бүх корын мэдж байгаа тэр хүн бол бас асуудалгүй аваа явчих. Аа яг тэр нөгөө фаундруудын тэр урамшууллын асуудлыг л тэр магадгүй шиэртэй ч юм уу тий. Зөв зохион байгуулахгүй бол тэгэл нэг комд бол яадаг бол тэгэл бас хэцүү шүү дээ тийм ээ. Тийм ээ. Тэр л хэцүү асуудал босхоор юм байна да. За тэгвэл за дахиад би сая нэг юм бодож байгаа бас явчлаа. А алгасаал алс үсрээл яваад байна. Юу байсан гэхээр хоёлоо гадаад гарах тухай ярьжсэн. Тэгснэ B2C B2B ярьжсэн. Яг таны одоо мэдрэмж одоо мэдлийн хөвд гэдэг юм уу те. B2C нь амархан юм уу B2B нь арай амархан байх уу? Тэр зам л одоо нь. Наа чинь жоохон төвхтөл асуудал юм байна те. Яг хувийн мэдрэмж юу гэдэг юм да. Юу л юм шиг байгаа. Яг B2C дээр бол те нэг юм scalable те ингээд хурдан өсөх боломжтой ингээд нэг юм viral явчдаг юм удаад шүү дээ те. Тэр болохоор ингээд айгүй амархан харагдаад байгаа хөөхгүй. Ер нь бол те. Ингээд уучлаад бол. Аха. Харахад бол айгүй ингээд амархан санагдаад байгаа. Тэгтээ тэр трийг тэгж viral болгож байгаа трийг одоо те гэж олон нийтэд айгүй өөр байдлаар хүргэж чадчих байгаа те go to market strategy гэдэг шүү дээ те. Энэ зах зээл бүтээгдэхүүнээ нэвтрүүлэх стратеги те. Тэрийг бол одоо бас одоо ингээд агсан төвшөнд те next level хийдэг хүм бол арай л одоо супер лимэл л те. Тэгэхээр яг хуу тэрийг ингээд бодонгууд бол яг B2B намрахаа биш те. Одоо тэр одоо ингээд хэрэглэгч нарын те одоо ингээд бүр шуурах ямыг социологийн ойлгоод тэгээд тэр чи одоо ийм социолог тэгээд ийм юу те одоо нөгөө хүмүүсийн зан авуулыг ойлгоод тэгээд бихавэр гэж яах вэ? Тэрийг нь бол одоо ингээл тэрэнд нь ингээд бүр супер нийцсэн тэгээл хүмүүс ингээд бүр ингээд формод ол те галзуу юм шиг ингээд явдаг. Тэрийг ингээд хийдэг хүн бол технологи одоо ийм фаундер энтерпренер юм л юм байл л те. Аа тэгэнгүүт яг хуу B2B гингүүд бол тэр чинь бас арай өөр байхгүй. Зан үйл нь бол нэлээд ингээд та ойлгоход амархан байж магадгүй арай илүү төрч нэг юм суурьтай байна шүү дээ тийм ээ. За Google гэвэл окей Google-ийн талаар ингээд судалчих болно. За SQL одоо тийм ээ юу гэдэг өөр нэг одоо Сингапурын за Kraken гэдэг нэг юм компани байдаг. Kraken ч юм уу тийм ээ. Тэднээс ингээд судалчих болж байгаа байхгүй тийм ээ. Тэднээс ийм голчортой иймэрхүү юм ойлгодог. Тэгээд тэр хүмүүсийг бас ингээд chase-ийгээд явж болно. Аа тэгтээ нэг юм нь бол та амар time consuming буюу та айгүй удаан. Аа тэгээд айгүй их хүнээс одоо тэгч тийм patience тэ им тайван байдал үргэлжлүүлээд нөгөө хүмүүсийгээ бас тэр чин үргэжчих болохгүй шүү дээ уралланд. Тийм их зүйл ингэ шаарддаг учраас ингэ тийм нэгэн нэгнээсээ амархан гэдэг зүйл байхгүй юм шиг байна. Тийм байна. Аа тэгтээ амархан болох нөхцөл байдал нь юун дээр үсэх вэ гэхээр тана баг юун дээр илүү туршлагатай болоод юугаараа илүү сайжирсан бай гэдгээс л амархлан байл л дээ. Аа багч нь илүү те тэр нөгөө нэг ийм corporate те одоо ийм компаниудтай харьцаад явхад илүү тохирсон хүмүүс байна уу? Эсвэл одоо тийм viral бүтээгдэхүүн зах зээл рүү ингээд орохд те тэгж сэтгэж чаддаг тийм хүмүүс байна уу? Society hack их те. Тийм. Тэгэхээр тэрнээс л амарч аль нь илүү биднэрт илүү боломжтой вэ гэдэг нь л гарч ирэх байх тийм. Яг хөө мэдээж трийгээ бодоод бүтээгдэхүүнээ сонгодог компани гэж байхгүй л байх л тийм. Тэгэхээр тэр бол ёстой хэцүү. За мэдхгүй. За энэ үрэл дуусах юм ямар ч гэсэн. Тэгэхээр ер нь бол зүгээр нөгөө нэг тийшгээ бол угаасаа л багаал өөрийнхөө бүтээгдэхүүнийг тойруулаад тийм. Ер нь өөрийнхөө вижнийг тойруулаад бүтээчихвэл ер нь бол тэр нөгөө нэг арга нь олдно гэдэг л зүйл байна л та. Тэгээ одоо тэр нөгөө криптогийн Binance
За Kraken ч юм бас crypto exchange тэ KuCoin гэдэг яг хөө тэдрийн одоо өсөлтүүд бол бас ингээм үнэхээр crazy юм шиг байгаа юм тий амар маркетач гэсэн нүгэл нь технологи гэсэн яг амар юм Amazon-ы cloud энэ төр байгаад байгаа шүү яг тэдрийн ажиллагаа бол амар л ажилтай тий бас солиотой тэр үл шал өөр урлаг байх шиг юм тий тий одоо яг тэгэл одоо Binance-аас гадна зөндөл олон юунад байсан л та тий exchange-уд тэгэт яаж тэгж гарч ирвэ гэхээр одоо мэдгүй юм да тий асар цагаан одоо 4 жилийн өмнө байсан үгүй бил дөнгөж гарч ирсэн л одоо стартап баг шүү тий тий 2017 онд одоо үссэн юм уу яа тий за тэгвэл бас миний нэг сонирхож байгаа асуулт яг одоо ерөнхийдөө хоёулангийн ярианы гол юмнуудаа би үлээ мүлчлөө гэж одоо хараад байна тэгээд таны бас медиумын үсэж яхад нөгөө монголчууд харж агсаалтанд орсноороо бизнесүүд яаж нөлөөлөх вэ гэдэг те би ингээ гүйлгчээд бас ойлгохгүй тэр нарийн хэллэгүүдтэй тэгээд гач бас санхүү талтай бас нэлийн туршлагатай байгаад байгаа. Тэгэнгүүт нөгөө талбай тэр нөгөө жагсаалт тэр нөгөө PayPal дэмждэг үү дижитал үндэстэн гэдэг тийм бидсэн шүү дээ. Ер нь одоо хэцүү байдаг байхгүй нэг гаднаас ингээ худалдаа авах хингүүд чинь ингээл банкуд нь ингээ блоклоод ингээ тавьчихдаг нэг энэ одоо яаж одоо тэрийг одоо онгойлгох хэрэгтэй юм болоо яадаг юм болоо хуулийн болоод санхүүгийн цаана ямар цоож хавхлагууд байт юм болоо тийм яг оо зүгээр тэрэн дээр бол миний ойлгож байгаагаар бол манай банкнуудад асуудал байгаа юм шиг байна би бол тэгж ойлгосон гэтээ үгүй ч гэж магадгүй те а одоо Stripe PayPal гэл одоо нэг юм компаниуд байна шүү дээ супер одоо юм те а манай одоо тэр Airbus Ventures гэдэг одоо те манай компани зүгээс бол жишээ нь бол Stripe та хамт ажиллахад байт. Аа. Тэгээд бид нар бол одоо яг нь Stripe ч бас одоо ингэдэг байхгүй юм. Одоо өөрсдийнхөө хувьд lead generation гэдэг ерөнхийдөө бол нэг хэсгийг бол стартапууд гэж хардаг. Аа. Тэгээ яг AWS-тэй ажиллахын юу гэдэг байхгүй. Кредит гэдэг байхгүй. Тэ одоо 30 сая доллар ямо 300 сая доллар хүртэлх хэмжээний одоо нэг фи бол одоо ингээд авахгүй гэдэг те. Тэгэх юм дээр ингээд явдаг. Тэгэ тэднүүсийн хувьд бол одоо гол сонирхол нь бол одоо үйлчлүүлэгчтэйгээ хамт усий гэдэг. Одоо санаал байна шүү дээ те. Энэ багаас нь холж дэмжиж байгаа. Тэгэд энэ хүн ингээд томорчвол амар лоял биднүүсийг орхихгүй. Одоо супер клиент болно гэж ингээд бодож байгаа. Тэгэнгүүт яг хо Stripe энтрийн тэр regional head энтертэй би тэгэл уулзчих л байсан. Тэгээд яг хо тэр чинь бол одоо өөрсдийнх нь хувьд бол Монгол руу одоо ингээл яваад орно те. Үнэхээр л одоо сонирхолтой л байгаа юм л та. Хүмүүст те. Гэтэ тэрнээс одоо гарах арга бол байгаа. Юу вэ гэхээр жишээ нь бол Сингапурт компани байгуулж болно. Тэгээд тэнд данса нэгээд тэгээд Stripe олчих болно. Тэр онлайн л одоо худалдаа ч юм уу те онлайн үйлчлэгээ юм чин тэр хаашгаа ямар данслаа орж байгаа нь бол хамаагүй шүү дээ те тэгээд тэнчэнэ одоо ч нэл орлогоо ингээд авлаа гэж бодоход мэдээж тэт чин те Сингапур аж ахуйн нэг юм чин Сингапурта татвараа төлчин тэгээд татвараа сухтаад байгаа юм байхгүй тэгэхээр одоо манай Монгол улсын тухайд бол те одоо жишээ нь бол ингэж бодох хэрэгтэй болов уу гэж би боддتي одоо чинь бол иймэрхүү боломжуудыг гаргаж өгөхгүй бол тэгэл одоо тэр өөр газар бас боломж нь байж л шүү дээ тэ одоо e-commerce одоо үнэхээр манай Монголын e-commerce-ийн галзуу платформ байгаад хүмүүс тийшгэн ороод юм аваад тэ ингээд явъя гэж бодвол жишээ нь бол Сингапурч байж болно тэ одоо гадагш байгаа гарахад бол ихэнх усуд бол тэр нь одоо нэлттэй байгаа юм чи тэгэл Stone Deros компани байгуулж байгаа гэдэг шүү тэ одоо хаасаг л одоо иймэрхүү айгу юм тааламжтай нөхцөл байдал үүсгэж байгаа. Өөртөө тэр чинь бас усуудын хувьд бол тэр чинь одоо ирээдүйн татвар төлөгч нар багхгүй. Тэгээл тэр хүмүүс бол тэр компаниудыг бойжуулах тусмаа л өөртөө илүү сайн татвар авна тий. Тэгэхээр яг хөө зүгээр одоо нэг тийм тодорхой хэмжээнд одоо гуугаа тэгээ болохгүй л тэгэд чаддгууд нь одоо гараал явах хэрэгтэй тий. Тэгэд баян хүлээгээд суухгүй шүү дээ. Одоо PayPal Монголд орж ирэхийг хүлээгээд e-commerce бизнес хийхгүй сууж ийн гэж байгаа хөө те. Олон нь л яг тиймэрхүү боломжууд айгүй амархан болчих юм бол магадгүй дараагийн боломжууд залуучууд бодцсон толгойд нь байж байгаа ч юм билүү те. Гадаадаас төлбөр ингэж авчдаг. Одоо ингэж шин блокчейн, NFT ингэж metaverse дээр яг бүгд дэлхийд аяар нэг гараанаас эхлэл явж байгаа шиг биш те. Бид нар чинь мөнгөний одоо иргэлтийг үүсгэх нэг цоожиг онгойлгож өгөх. За жоох уус нар чинь юм бол ажиллаа.
юм дээр Сингапур дээр компани байгуулахад одоо заавал очих байх уу? Аа, үгүй. Аа, манай нэг одоо Rebis Ventures нэг компани байдаг, Go гэдэг. Тэр бол одоо Сингапурд компани байгуулдаг. Аа, тийм үйлчлэгээ үзүүлдэг компани. Аа, ерөнхийдөө бол Монголоос шууд байгуулчих болж байгаа. Зардал хэдүүлдэг. А яг у манайх бол ер нь бол арай бусдаасаа илүү үнэтэй байгаа тий 5500 Сингапур доллар гэдэг. Аа. Сингапур доллар тий. 2000 хэвцээ байна уу? Тийм баг. Тэгэхээр нэг 10 сая төгрөг юм болоо. Аа. А тэрэн дээр яг у одоо зүгээр интернетээр гуглдад үзэнгүүд Сингапурт компаниус гэдэг зөндөө олон компаниуд байгаа. Аа. Яг у тэднээс дунд бол зарим нь hidden cost та юмнууд байдаг. Тэгэл яг зөндөө олон юм байдаг л да. Тэгэхээр Сингапурт компани байгуулахад одоо ерөөсөө зүгээр Google-тгэд л гараад ирэх л тээ. Аа, юуны хувьд бол яг найдвартай найдваргүйгийн л асуудал байгаа. Тэгээ зарим нь болох нэг багнууд байгаа. Энэ тгүүд болцсон байх. Эйгүү гараад байгаа гэж. Аа, тэгэнгүүт дансны ихэдл жоохон төвхтэй байгаа. Аа, тэгтээ данс бол ялангуяа энэ e-commerce center ийм тээ одоо SQL ямар нэгэн байдлаар тээ одоо нэг онлайнаар ийм үйлчлэгээ үзүүлдэг тийм платформуд дээр бол ийм онлайн банкинг сервисүүд үзүүлдэг бас стартапуд байгаа. Одоо Wise гэдэг бас нэлээд том Wise л үү? Тийм. Тэгэхдээ одоо Wise гэдэг зөвхөн Wise л тээ. Stone компани баг шүү. Тийм баг тээ. Тэр ч одоо бас unicorn штэ. Одоо дөнгөж айгүй хэдхэн жилийн өмнө л жижиг юм байна. Тэгэл айгүй том болсон. Тэнгүү тэднээс ч юм бол бас жишээ нь банкны дансны ч өгдөг байхгүй. Аа. Одоо миний ойлгож байгаагаар бол мань хүмүүс өөрсдийнхөө дансуудыг л нэг юм одоо яг блокчейн шиг те одоо зүгээр өөртөө нэг юм бүртгэлийнх нь нэг асуудлыг нь шийдсэн л нэг юм технологийн солиушнтай юм шиг байгаа. Тэгээ ерөөсөө зүгээр нэг данс руу ордог. Тэгтээ тэр нь яг тэр өөрийнх нь хувьд бол саб аккаунт үсэт байх нь SQL тэрийг нь яг ингэж бүртгэлийн айгуу нарийн хийгээд байх нь тийм л зүйл байгаад байгаа юм шиг байна. Тэгэхээр нэг тийм яг хаа Америк энтер гэж нэг юм сургаггүй банкнууд дээр данс нэгтгэл юм билээ. Тэгтээ яг зөв 100%. Тэгээ данс бол данс тий. Хуулийн хувьд бол одоо ямар нэгэн асуудалгүй тий. Тэр нь бүртгэлтэй одоо юу гин тий. Одоо орлогын хөөхөд бол анаас ихсүүлч тань гараад ирдэг тийм л зүйл байдаг. Тийм ээ. За тэгвэл Сингапурт ер нь яг парти болох гээд байна уу? Одоо юу гэж асууж ийн гэхлээр за Silicon Valley гээл тэгэнгүүт за Америкийн ингээл зах зээл тэнд ингээ байждаг. Тэгэнгүүт нөгөө зүүн өмнөд Аз ч юм бол бас нэг 500 сая баг 7-800 сая ч үнийг тэр ингээ тойрог дотроо Таиланд аа бүгдийг нь оруулаа. Тэгээ тэр чинь бол яг нөгөө emerging market гэдэг дээр орж байгаа. Яг өсөж байгаа. Яг нөгөө хэрэгцээ нь ингээ гарчиж байгаа. Хүмүүс нэг нөгөө GDP нэг жоохон өсөж эхлэх нь хүмүүс нэг одоо хоолноос илүү өмнө мөнгө төлөх ингээ чадамжтай болж эхэлж байгаа улс орнууд. Тэнгүүд яг нөө стартап технологийн стартапууд юу тэнд бол яг одоо парти нэг ирэх 20 жилиг тэнд гоё юм болох гээд байна гэд. Silicon Valley наа ч юм бол жоох утгахгүй юм байна гэдэг ч юм уу тэ өөртөртэй юм. Тэр үнэн үү? Юу гэж бодд юм бол Сингапур хэцүү л дээ. Одоо өөртөө бол ингээл Google дээр л тэ бүгдэр ингээ харахаар Сингапур хамгийн супер юм шиг л харагддаг. Тэгтээ яг зөвөр Сингапурын экосистем гэдэг зүйл бол яг тийм тий яг тийм супер байгаад байгаа юм байхгүй. Аа магадгүй Сингапур фаундертай тий одоо GPT-ийн нэг co-founder нь тий хамтран үүсгэн байгуулагч нь Сингапур хүн байвал хоёлаа тэр benefit-уудыг одоо авч болно, grant авдаг. За тэгээд одоо тий co-working space дээр ч одоо нэг суучдаг. За тэгээд засгийн газрын цаанаас дэмждэг тий. Аа тэр одоо ecosystem-ийн дэмжлэгүүд бол ийм гадны бүртгэлтэй, гадаад фаундруудтай тэр зүйлүүд одоогийн байдлаар нэлээдтэй биш байна. Тэгэхээр ер нь бол тэнд бол нэг тийм стартапууд үүсээд те одоо тэгээд тэнцээ ингээ headquarter-тай байгаад Сингапурт жишээ нь бол цалингийн одоо стандарт айгүй өндөр. Тэгээд одоо жишээ нь бол тэнцээ developer аа гэж байхгүй. Тэ бүгд л Вьетнам, энэтхэг юу Таиланд гээд одоо outsource хийдэг шүү дээ. А өөрсдөд CTO тэгээд илүү жоох архитектуудаа тэнц байлгадаг гэсэн биш. А тэгэнгүүтээ тэнцэнээс одоо өөрсдөө ажилтыг нүүлгээд авах чадахгүй амьдралын зардал амар өндөр. Тэ? А тэгэнгүүт бол яг уу тэнцээ ямар компаниуд очиж ийн вэ гэхээр өөрөөхөө улстай ямар нэгэн байдлаар айгу суур сайтай болцсон. Тэгээд ерөнхийдөө IPO хийх зорилготой тэ маш том хэмжээний мөнгө босгох боломж сонирхолтой.
Сингапурт ягаад стартап бодоч одоо нэв гэхээр тэ хөрөнгө оруулагч нар тэр одоо эргэцүүн орчинд нь айгуу таатай байгаад байгаа байхгүй. За нэгдүгээрт бол тэнцээ бол юу байхгүй. Одоо хувьцаа борлуулсны ашгаас татвар авдаг уу тэ capital gain tax гэдэг юм байдаг байхгүй. Тэгэхээр chip 2 өөрсдийнхөө компани хувьцааг зарлаа гэж бодоход тэнцээс тэр ногдл ашгийн тэ эсвэл одоо хувьцаа борлуулсны тэр 5% 10% гэдэг тэр татварууд байхгүй гэсэн. Тэр хэлэл зүгээр цэвэрээр наавна гэсэн үг тэ. Тэнгүү тэнцээ хөрөнгө оруулагч нар тэнд хөрөнгө оруулсан хэлтэй байна тэ. Тэгээд хувь эрхцэн хувьд бол тэ тэр хүмүүсийн хувьцааг нь бүртгээд авсан бол ямарваа нэгэн байдлаар тэр бүртгэлд өөрчлөлт оруулахын тулд тэр хүнээс хүнд мэддэг тэгээд тэр одоо бүртгэлийг нь өөрөөх нь зөвшөөрлөгөөр өөрчлөлтгүй тэр зүйлүүд нь ойлгомжтой хэрвээ өөрөө залилуулчлаа гэж бодоход тэгжээ шүүхтгэд шүүх нь одоо impartial буюу тэ хараад бусаар ажиллаад шийдвэрийг гаргацдаг тийм байгаа учраас тийшгээ ингээд юм уу очиад байгаа. Одоо хөрөнгө оруулагч нар нийш оруусан сонирхолтой аад та штэ. Тэгэнгүүт стартапууд нь очихоос ураггүй болж байгаа тийм нөхцөл байдал бас байгаа юм. Одоо том мөнгөний урсгал нь тийшээ чиглэлээд байгаа учраас тоогдох гээд нөгөө хэд нөгөө талаас нь орж ирээд штэ. Тэг яг хуу газар зүйн хувьд бол тийч headquarter буюу тэ одоо яг удирдлага тавьчихад бас нөгөө зах зээл нь ингээд тойроод маш том зах зээл байгаа учраас бас тийч бизнес явах бас боломж байна. Тэнд маш том хэмжээний одоо тэ дэлхийн компаниудын төв офисууд бас нүгэд эхэлж байна. Татварын орчноос хамаараа тэ. Тэгэхээр тийч байвал уулзалтууд хийн, тийч байвал хүмүүстэй илүү сайн танилцсан. Тэр л экосистем. Яг тийм дэмждэг экосистем бол тийч бол байхгүй болж байна. Тийм ээ тий. Тэгэхээр за яг нөгөө бидний ярьдаг нөө Silicon Valley Singapore уу гэвэл одоо байсгүй хариулъя гэвэл тийм нэгэл Silicon Valley л баг л та тий. Илүү том одоо далаа. Тийм тийч бол одоо яг ингээ очиод өөрөө ингээ өсч бойчход бас яг хүнээсээ хамаараа л тэр экосистем нь бол байгаа юм шиг. Би бол тэгтээ сайн мэдхгүй. Тэгтээ миний зүгээр ойлгож жоох. Би бол Сингапурд өөрөө олон жил байсан. Тэгээд тэнд байгаа стартапууд ч хөрөнгө оруулж үтсэн. Тэгэхээр гол нь бол тэнд бол ингээд очлоо гэд зүгээр ханаас эхлэх нь ч мэддэхгүй шүү дээ. Айгүй хэцүү. Тэнд бол. Гэр нэлийн одоо туршлага наавах ав цоглуулж яаж тэгээд мэддэг хүмүүстэй хамт хөтөлцөөл одоо тийшээ л очихлаа гэх вариант байна да ер нь бол. Тийм ер нь бол. Монгол залуучуудын хувьд одоо том зүйл одоо сэтгэж мөрөөдөж ивэл тийм ээ. Түнс бол толгой дотор ч бол одоо хэцүү дээ тийм шууд ингэ гарахэд нэг гоё юм ярддаг тийм романтик тийм фаундерууд байдаг шүү дээ. Тийм. Шууд таа очиход л тэгэл тэр чинь ядч ил хувьцаа эзэмшигтэй хурлаа жил болгон зайшгүй их хэвээр тэгээд тэрний бичих баримт яг цаанаас нь хийгээд өчтдөг тэгтээ тэр нэр чинь яг бодтер хийх шаардлагатай байвал яг бай тийм. Юу болох вэ? Зүгээр хийдгүү зүгээр ингээд цаг хугагийн тайлангаа баталчдаг байлаа гэж бодоход тэрийг айгүй амархан хийгээд өчтдөг юм л да. $500 л гэж явах. Тэгтээ яг боддоор хурлаа хийнэ гэхэр чинь асуудал үүсчих юм даа. Тэгтээ за бүр яг ингээд хоёлынгийн яриаг эхнээс нь дуустал ингээд янгод хоёлоо чинь ингээд нэг юм ярингууд ингээд бас айгүй хэцүүтэй л болоод байгаас юу ч ярьсан ингээд чадах юм уу чадахгүй. Тэгтээ яг эцэст нь бол одоо And Global зэрэг Монголд байгаа бүх IT-ийн компаниуд тийм чадхын төлөө л явж байгаа юм зү тийм нэг Сингапураар дамжаад жив юу арчуд ямар ч нэг юм гарах чий те тэрний төлөө л явж байгаа тийм угаасаа ер нь бол чадна гэж бодоод л хийж байгаа тийм ер нь бол Монгол залуус чадна гэдэгт бол би өөрөө итгэдэг тэгтээ тэрэн дээр бол зүгээр цаг хугацааны асуудал баг тэгтээ цаг хугацаа нь 20 жилийн дараа авах уу 2 жилийн дараа авах уу гэдэг л зүйл байгаа юм ер нь бол unicorn төрх нь бол тодорхой тэгтээ тэр нь яг ямар үнцэнтэй болдох вэ гэдэг л зүйл байгаа байхгүй тийм байх нэг хүний амьдралын тий одоо 60 наслдаг байлаа гэж бодох 3-ны 1 нь байх уу тий эсвэл 2% нь байх уу гэдэг л тийм байх окей за тэгвэл сүүлийн асуулт ер нь нэлээд тийм одоо зөвлөгөө маягийн ч юм уу тий за та болохоор нь мөнгөсийн хувь зүйн сурвал ерөнхийдөө хуулийн салбарын тэгэнгүүтээ одоо ингээл ярилцсан гут чинь анх ингээд эхлээс нь төгсөлөрд сонсож байгаа юм бол ямар ч юм бол зүгээр ингээд нэг зургатаар өмгөөлөл одоо үзүүлдэг хуульч бол биш байна гэдэг нь бол ингээд харагдаж байгаа. Хойлооч зөндөө стартап хөрөнгө оруулалт ингээд маш олон зүйл ингээд тойроод ирлээ. Тэгээ 2 цаг бол өстой ингээд суф гэж өнгөрсөн. Айгүй сонирхолтой байлаа. Миний хувьд бол амар кайфтай байлаа. Тэгэнгүүт яг таны карьерийг ингээд зорж байгаа бас ингээд залуу ингээд хуульч нар байж болно шүү дээ. Ер нь бол тэгээ ингээд зүгээр ингээд эрүүгийн хуульч гэдэг юм ингээд өөтгөртэй
одоо ингээ стартап иймэрхүү tech mag яриал те Сингапур ингээрсэн тэр нь сонирхолтой юм байна шүү дээ мөнгө яриал явчихин те тийм байвал одоо тэр хүмүүс рүү яг чиглүүлэх зөвлөгөө байвал та юу гэж хэлэх вэ тийм одоо мэдээч хүн болгон өөр сонирхолтой те а тэгээд одоо юу гэдэг те одоо ингээд амьдралт чинь зөндөө олон зүйлэд байгаа тэгээд технологи бол тэрний нэг өчөөхөн хэсэг нь а бидний амьдралд одоо зөндөө олон зүйл болдог а тэр болгонд бол ингээд хөл чирэг хэрэг болж идэг. Тэгээ яг зүгээр энэ технологийн салбар бол яг уу зөвөр миний зүгээс ингээд харахаар а Монголын хувьд бол тодорхой хэмжээнд бол хамгийн эрүүл байж болох үс салбар юм шиг харагддаг. А буюу ямарваа нэгэн байдлаар бол энэ бизнес энэ одоо тий эдийн засгийн одоо хөдлөх хүчин ямарваа нэгэн байдлаар ус төрөөс бол хараат бус байх боломжтой нэг тийм л салбар болохоор ер нь бол ийм залуу хүмүүс ишгээ бас илүү хандаасаа гэж би ер нь бол хардیں۔ Тэгэхгүй бол одоо бүгдээрээ ингээд устөр тэ а ямарваа нэгэн байдлаар ийм нэг хүмүүс юм хийхээс одоо хамаарад бидний амьдрал одоо ингээд шийдэгдэд байвал айгүй харамсалтай байхгүй тэ а тэгэхээр тэрийг одоо жишээ нь бол одоо ингээд гомдлж тэ одоо харамсаж сууж ахаар арай нэг өөр тийм боломж одоо гаргая тэ өөр юм одоо тий одоо нэг далаад гарцгүй гэдэг шиг тэгтээ юм бас технологийн гарцтай болохын тулд бас юм сонирхож байгаа залуучууд байвал бас энэ технологийн салбар гэдэг зүйлд ялангуяа юм хувьч залуучууд айгүй том боломж байгаа хувьч хүмүүст тий зөвхөн төрч юм бол гэрээ байгуулах ажил бол биш тий энэ дэр бол зөндөө олон зүйлийг механизмд оруулах бүтцэд оруулах а ямарваа нэгэн байдлаар тэрэн дээр брейнсторм хийхэд нь бол эрсдэл талаас нь харах тий зөндөө тийм боломж байдаг. Тэгэд тэрэн дээр бол яг хөө ингээд хуульч хүмүүсийн бас нэг юм суур одоо ингээд сурдаг зөвл бол юм аналитик чадвар багхгүй. Одоо дүн шинжилгээ хийж юмыг бас хараад бусаар харах тодорхой хэмжээнд өөрийнхөө байас буюу тий хувийн сонирхлуудыгаа ингээд буцаж татчихад юмыг хоёр талаас нь харах юм тий. Тийм юм суур чадвар бас байдаг учраас ялангуяа энэ стартап гэдэг зүйлийн шийдвэр гаргалт. За тэгэхэд ийм асын хараа тэгэд эрсдэл тооцох энэ зүлүүд дээр бол хувь чинь хувь нэмэр айгүй өндөр. Тэгэхээр бас сонирхож байгаа хүмүүс бас сонирхоод үзээрэй. Холбогдвол бас надтай холбогдож болно, ярилцж болно тий. Тэгэд эн чинь бас нэг ийм гоё community байгаа тий. Одоо залуу хүмүүсийн тэг гоё ивентүүд болдог. Тэгээд тэрэн дээр бас очиод ер нь бол ямар ч хүнтэй ярьсан бас нарсгар сайхан ярьчих байх гэж би бол найдаж байна. Тэгэхээр за холбогдох одоо контактуудыг ямар ч энэ дээр доор дээр ингээд хэрэгтэй. Тэгээд бас яг бодит зөвлөмж бол бас IT-ийн компанид ус ороод ажиллаад үзэлтэй л гэж болох юм шүү дээ. Бас байж болох юм тий. Тэгээд IT-ийн community бол яг том биш ч гэсэн илүү их ойрхон их бүлсэг тийм community байдаг байгаа тийм ээ. За тийм л зөвлөмж. За миний ингээд асуултууд ярих зүйл бол ингээд дууссан. Тэгээд танд өөр нэмж хэлэх зүйл юу байна? Асуугаагүй яриагүй. Одоо зөндөө ярьцсан одоо бүр масалж эхэлж байгаа шүү дээ. Тэгээ гоё ярилцлаа тийм. Тэгээд хүмүүст бас тэ тодорхой хэмжээнд бол шийдвэр гаргахад нь тус болох зүйлүүд ярьсан бол тэ би өөрөө баярлахаар байна. Тэгээд ер нь бол хүмүүс маань зүгээр одоо залуучуудтай хандаад хэлэхэд бол тэ ер нь бол тэр шантрах гэдэг тэр зүйлийг бол тэ бити одоо ер нь бол нэг юм хөлбөр болгож ер нь бол бодороо тий. Ер нь бол ямар ч шийдвэр гаргасан тэр бол тий тухайн мөчтөө одоо хамгийн зөв шийдвэр байж болно. Шийдвэртээ бити харамсараа тий. Тэгээд бас яг өөрийнхөө хийцэн зүйл тий. Тэгэд энэ л амжилтанд хүрнэ гэд бас хитрхи их тий нэг тэрэндээ бити ингээд одоо ингээд автаад тий тэрэндээ хайртай болоод ингээд гацаараа тий зөндөө бас өөр боломжууд байгаа. Тэгэхээр ер нь бол нэг тийм уян хатан тэгээд альва асуудлуудыг бол тухайн нөхцөл байдлаар нь одоо юм зөрөгтэй шийдвэр гаргаад явбал магадгүй одоо яг энэ өнөө цагт л амийн зөв зүйлүүд байж болно. Тэгээд олон хүмүүстэй ярилцчиж нэг шийдвэрээ тий нэг гарга бол зөрөгтэй тэгээд тэрэндээ тууштай байвал амжилтанд бас илүү хөрөхөд илүү амар байх бололгоч чинь. Хамгийн одоо классик энтерпренер сай төсөллийг таны ярианаас яг тийм. Нэг классик энтерпренер бол яг саяны одоо шинч чанартай байх юм шиг байна да гэж бодлоо.
За тийм ээ. За сүүлийн мөч нь бол сүүлийн мөч гэнэ. Ингээд дараагийн орж байгаа зочдын дараагийн дугаарт одоо энэ микрофоны үед хэнийг суулгах вэ гэдэг бас санал болгох юм. Яг та бол өргөдөж одоо маскагаар ингэж рефер хийгдэж орж ирсэн. Манай бро ёо. Тийм бро. Та таны хувьд компаниас он санал болж болох уу? За одоо ялангуяа манай компани бол айгүй мундаг охтууд тэ эмгтээчүүд ажилладаг. Манай санхүү хариуцсан захирал ууна гэдэг охин байгаа. Үнэхээр мундаг одоо энэ стартапын ертөнцид бол маш олон жил ажиллаад одоо маш том одоо амжилтууд төрсэн ийм хүн байдаг. Тэгээд бас яг уу зүгээр нэг энэ ярддаг сэдвүүдээс бас нэлээд өөр зүйл ярих бах. Юмиг арай өөрөөр хардаг те. Тэгэхээр ууна бас гоё одоо энэ та бүгдийн хийж байгаа бас энэ гоё юунтэй контентэд бол айгүй том хуур нэмэр бас оруулах бах. Тийм ээ. За ямар ч гэсэн тэр үнтэй холбогдно. За тэгэхээр холбогдоол яадаг. За за за. За ингээд энэ үрээд өндөрлөйд 2 цаг гарын ямарцсан болсон байна. Тэгээд ямар бана түүхэнд хамгийн орцтой боллоо. Тэгээд ямарцсан энэ үртэл чилээр хэлгүй сонссон үзэгчдэд бас баярлалаа. Тэгээд ямарцсан гэдэг маш гоё яриа болсон. Би үл энийг амлаж гинэ гэдэг. Тийм ээ. За тэгээд ингээд дуусгая да. Тэгээд Тик Баттер подкаст энэ дугаарыг өндөрлөж байна. Дараагийн дугаараар дахиад сонирхолтой зочинтой уулзъя. Түр баяртай үзэгчдэд. Зааштай.